Өглөөний мэнд үзэгчдээ би хатарцнаа. За сайн байцгаана үзэгчдээ. Өглөөний мэнд нэвтрүүлэг маань та бүхэндээ дахиад лайвар хүрж байна. За бид яг одоо Channel 10 телевизийн студиэс та бүхэндээ хүрж байна. За тэгээд эрт лангоос ч гэсэн яг энэ горморо та бүхэндээ хүрэх болно. За би хөтлөгч Отк байна. Би хөтлөгч жага байна. Саялаа байна. За тэгэхээр мэдээллийн хувьд хэм бол бид гурвын өрөө байсан. Ямар өрөөтэй л жага? За бид гурав хаач цог хаач байх болно гэсэн өрөөг бас үлийн үед хэлээд байгаа. Тэгээ мэдээж сонирхолтой сурвалжлуудаа бас та бүхэндээ хөрөх болно. Сонирхолтой газар тачиж та бүгдийг бас уулзах болно. За энэ 7 хоногт бол нэлээ гоё газар оцсон. Миний хувьд гэхдээ тэрийг гэхдээ дараа нь гоё яг тухайн үед юм ч юм уу тийм ярий. Маргааш яхав. За тэгэхээр шинээр нэмж байгаа зүйлүүдээ та бүхэнд бас хэлсэн дээр баг. За 7 хоногоос бид нартай манай сэтгүүлчд манай продюсерууд хамтарч ажиллаж эхэлж байна. А ер нь бол ажиллаж байгаа. А мэдээллийн илүү дэлгэнгүй баяжуулж байгаа. Одоо хүмүүсийн сонирхдог сэдвүүдэд шүү дээ. Мэддгүү зүйлүүч ч юм уу. Тэр болгом бас яг мэддгүү бас нэг тийм нууц тий. А бас нэг жин янз янзын нууцуд ээдэж шүү дээ. Сонь содон бас нууцуудын талаарх мэдээллийг бас манай продюсер өгж авах мань бас бэлтгэн та бүхэндээ хүрэх болно. За тэгээд юуны сурвалжлуудын үед хэм бол гой гой ивентүүд маш их зарлагдаж байгаа. Тэр болгонд нь бид нэр очиж амжихгүй байх. Тэгэхээр бид гурав тус тустай ч юм уу альсвал завтай айл нэг нь аль хоёр нь ч юм уу те таяр ч юм уу сурвалжлагандаа яваад та бүхэн мэдээллүүдийг өгөх болно. За уран бүтээлчдийн одоо урлагийн нээлтүүд байна те үзэсгэлэнгүүд байна. За янз янзын одоо загварын шоунууд болж байна. За сүүлийн үед бол маш гой тоглолтууд ерөнхийдөө зарлагдаж эхэлж байна. За энэ бүгдэн дээр ерөнхийдөө очих боломжтойнууд нь очоод яг тухайн момент дээр нь сурвалжлаад та бүхэн мэдээлэлүүдийг сурвалжлаг маркер тий хөвж явах болно. За бидний нэг хилдэг өрөө байдаг хаан чэж магадгүй гэдэг бол өргөжлөн нэрн гэсэн нэрн хаан чэж магадгүй тий. Сойло ер нь бол хаан баймаар юм сүлийн үед. Нэг тэнгэрт бол нэг очсон байгаа тий. Тий тэнгэрт бол нэг нисцэн байгаа. Тэгэхээр яг хаанч гэх юм ах удаа ер нь тэгэл очиж үзээгүй хийж үзээгүй бүх зүйлүүдийг бас туршиж үзмээр байна. Тэгээд хамгийн гол нь бас үзэгчдтэй нөгөө сайн хүмүүсийн мэддэг биш мэддэггүй одоо тэр газруудыг таниулъя тий. Одоо жишээлбэл гурлаа маргаашийн дугаараар нэг бас сонирхолтой нэг газар очисон шүү дээ. Тэрийг бол нөгөө нэг стори хийдсэн чинь хүмүүс маш их асуусан. Гэх мэдчлэн бас нөгөө мэддэггүй газруудыг илүү бас хүмүүс таниулъя л гэж миний хувьд бодож байна. За тэгээд аж ахуй нэгжүүд бол манайхтай яаж ч бол яаж хамтарч ажиллахыг та бүхэн манай өмнөх нэвтрүүлгүүдээс харсан багтай сойлож байгаа. Аа тэгэхээр бид нартай бол хамтрах бүрэн боломжтой шүү. За тэгээд өглөө болж энэ жага юугаар эхлэх вэ хэдүүлээ. За тэгэлгүй ах уу мэдээч зөв амьдралын хим маяг бол ялдчихгүй тасгал хөдөлгөөн эрүүл хоолт гэдэг. Тэгэхээр би энэ удаад өнөөдөр амралтын өдөр бол тохиож байгаа учраас хулан багшийнхаан одоо гэртээ хийх тасгалыг бас үзэгчтэй хүргэе. Тэгээд энэ тасгалыг та бүхэн бас яг өөрийнхөө хэмжээнд бас хийгээд үзээрэй. Тэгээ би таатай хуваалцмаар санагдлаа. Тэгээ таад энэ дасгалыг амралтын өдөр хийх зэрэг дасгалыг болохоор нийт 5 дасгал байгаа. Эхний 3 дасгалыг ямар ч амралтгүй шууд өксрүүлж гүйцэтгэн. Тэгээ залгуулаад дараагийн 2 дасгалыг 40-40 секундээр явах юм байна. За би энэ лайк барьлаа. Энд дээр хараа хотоож болохгүй. Ер нь бол өгцөг нуруу нэг хинт байх ёстой гэдэг нь маш сайн ойлгоорой. Энжээс би нуруулаад очихгүй. Нийт 15. Нэг талдаа 55 гэсэн үг. За би ингээд 55 явчлаа гэхээр нийт 15. Шууд залгуулаад би хажуу тал руугаа хараад T rotation. Хөнгөнж ингээд яваараа. Дараа нь би нөгөө тал руугаа гарлаа энд. Тийш гарлаа энд. Тэгээд таад
15. Бөрөлт би үсрээд энд мөр татж өгнө. 15. Үсрлээ. Энд татж өгнө. Дохоогоо аль бол гой задлж өгөөрэй. 15. 10 секундээр swing. Нэг гантелаа бариад swing авлаа. Нөгөө талдаа гантелаа шилжүүлж өгнө. Хамгийн гол чухал анхаарах ёстой зүйл таасан хөдөлгөө. Өвдөө хаахнуулаад таага хоош нь гарахлаа. Гантелсэд ямар нэгэн биштийг савхтаа өвдөж хамгийн хөдөлгөөж. Хөлдөө мөрний хэмжээтэй зайнаас хөлөө эргүүлээд хөдөлгөө эргүүлээд хоошоо нуруу дарж өгнө. Тэгээд нөгөө тал руу гарах. Тэгтээ хөлчин энд авахтаа plank position дээр байх ёстой. Хөдөлгөө сайн дарж өгнө. Нийт 10. Амжилт хүсье. Манай хулан багш маань өөрөө маш амьдралын одоо зөв хим маягтай. Тэгээд одоо амьдралын хим маяг нь тасгал хөдөлгөөн болсон юм гайхалтай ээж хүн ихнэр хүн байгаа. Тэгээд бас яг гэрээсээ бид нарт яг энэ видео бичлэгийг бол явуулсан байгаа. Ер нь миний хувьд бас хуланг сайн мэдх юм байна. Аа сошиалор юм уу? За дан ялангуяа бас инстаграмаар маш олон таагчтай инфлюенсер юм охин байгаа. Тэгээд олон жил бас юм жимээр хичээлж байгаа. Тэгээд хамгийн гол нь бас нөгөө гэртээ хүүхдээ хараад хүүхдэн бүрнийлх жоохон байхасаа жоохон байхад нь л өөрөө яг гэртээ ингээд тасгал хийгээд өөрийнхөө одоо нөгөө дагагч нартаа одоо амьдралын гоё нөгөө зөв химнэл тэ зөв хаалт зөв тасгал хөдөлгөөнийг ингээд зааж өгдөг маш мундаг охин. Тэгээд энэ охин бас манай өглөөний мэд нэвтрүүлэгтээ хамтарч ажиллаад үзэгчдтэй бас гоё өглөө юм тасгал хүргэж байгаа бас баяртай байна. Би юу ямар юм амь дээр нь уулзаад бас нийт үзэж байгаа үзэгчтэй бас зөвлөгөө өгүүлмээр байна. Анзаараад хад ээж нэр төрснийхэн дараа ингээд зүгээр л одоо намсраа хаан байдаг шүү дээ. Баян намсраа хаан шиг байна. Тэгэхээр нэг баг хүүхдүүд тэгэл яг өндөө өөртөө жоохон юу санаа гаргах юм л өөртөө жоохон цаг гаргах хэрэгтэй байна. Яг хүүхэд бол хүүхэд аз аав нь байна, ээж нь байна, гэр бүлийнх нь байна. Тэгээд ээжлээ цагийн өөрөө гаргаад ямар ч нэгэн байдлаар тэ өөртөө цаг гаргах хэрэгтэй. Тэгвэл хайж 2-3 жилийн хөдөлмөр болчиход байгаа хэрэг чинь. Тэгээд бас одоо гэртээ сууж байгаа ээжүүд маань одоо шинэхэн төрсэн бүсгэчүүд маань заавал нөгөө туран гэхлээрээ одоо фитнесийн газар усан бассейнд явах гад бэдэ. Тэгээд тэрэндээ цаг зав гарахгүй байх гэж ерөөхдөө өөрийгөө бас нэг жоон буруутгаад өгдөө. Гэтэ одоо энэ бичлэг бол яг ол а гэртээ сууж одоо завтай үед энэ ч зөвхөн 2-3 минутын л тасгал байгаа. Тэгэхээр өөртөө яагаад гэртээ байх хугацаанд 10 минутыг зориулаад энэ тасгалыг хийчих болохгүй юм бэ гэж одоо хэлээд зөвлөөд тэгээд энэ бичлэгийг хулан маа над бидэнд зориулж ол явуулсан байгаа үзэгч бас зориулаад явуулсан байгаа. Өөрөөрөө маш гоё үлгэрлж бас үргэлжлүүлж хөргөж шít те. Гэтэ чи бас мэдэх байхаа яагаад нөгөө чиний гурлаа нөгөө нэг бүжгийн юунд дэр оцсон шүү дээ чиний нөгөө хай хилстэй ахцаа тийм. Тэрийг заасан Халена багшийн маань их чинь төрсөн их чинь байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгвэл бүр уусмаар санагдчихсан. Чи яагаад сайн нөгөө хармаараа намдэр нь гэхээр би хэлэхгүй юу? Яг Халенагийн төрсөн их чинь тийм хоёлаа бас гэр бүлэрээ маш гоё тийм спортлог хүмүүс гэж ярьж байсан. Жага тэгвэл дараа дараачийн шууд арч юм уу тийм. Яг шууд юм чинь бас ингээд бид нэр бас давхар хөдөлгөө хийгээд бид хичээл заагаад бас үзэгчтэй бас хичээл заагуулсан. Одкоосаас асуумаар санагдчихлаа л да. Одко ер нь ингээд насаараа л яг энэ биетэй явж байгаа байхгүй гэж ингээй аягүй сайн бариад байна уу? Эсвэл таргалдгүй юм уу? Эсвэл өглөө мөглөө нууцсан юм дасгал хийгээд байна уу? Би ч юу штэ. Ер нь бол нэг нас нэмэх тусам таргалаад байгаа. Уул нь бол 59 байсан. 59-ээсээ нэмэгдээд одоо болохоор 60 кг юм уу? 64 байна уу? 65 авцсан болсон байгаа. Уул нь бол энд нэг 2-4 ч юм уу нэг юм байсан. Одоо ингээд нэг юм нэг болох гээд байгаа юм уу яах гээд. Тэгээ нэг нь ч зүгээр чимшгүй санагдаад. Зөв хаалдгүй юу? Ерөнгүй юу? Ер нь яадаг шүлтэй бол иддэг.
Хоёр дахь гол нь бол гадуур явах таа ч юм уу. Ер нь бодоодсон чинь шилдэл тол ер нь сайдтай байна. Тэгээ шөлөөр цадаж төлөөөр байна гэдэг шиг тийм. За тэгэхээр өргөжлүүлээд юу байгаа лээ сайлаа. За тэгээд бас маш гоё амралтын өдөр тий өнөөдөр хэдүүлээ гоё тасглаа үзчихлээ. Тэгээд сайхан өглөө гэрч хүчтэй ухтахын төлөө хэдүүлээ бас маш гоё одоо дуу сонсъё гэж бодож байна. Тэгээд үзэгчэд тий нэгэн гоё уран бүтээлээс хүргээд эргээд студиэсээ олцоцгаая. Үзэгчтэй ингээд уран бүтээл маань бас таалагдсан байна. Аа. За тэгээд Channel 10 гэдлийн эзэн Эфирэс та бүхэндээ шууд хүрч байгаа даа баяртай байна. За тэгээд эртлээ оноос ч гэсэн дахин шууд хүрэх гэдэг нь маа дээр бас нэг шинэ айлууд орцсон бас. Сонсогч нь танартай. За тэгэхээр соёлоод мэдээлэл байна гэсэн. Я соёлоод гэнэ. Би яагаад над руу хараад байгаа юм бол толгой дотор нэрсээ дийл байна. Тэгээд толгой дотор дэрэл дуурайд ингээд. За. За мэдээж бас яг нөгөө нэг зөв амьдралын хэм маяг за тасгал хөдөлгөөнөөс гадна бас
бидний мэддэг хэрнээ мэддгөө маш олон зүйлүүд байдаг. Тэгээ тэр бүгдийг би зөвлөгөө хэлбэр бас үзэгчдтэй бас цурал болгоод хүргэдэм болоо гэж бодлоо. Тэгээд энэ удаадаа ямар зөвлөгөө хүргэх вэ гэхлээр одоо хүйтний уйлрал эхэлж байна. Тэгэхээр бяцхан хөөгтүүд маань бас их өвчлөмтгөө болоо танад том амархан тусгаад байдаг. Тэгэхээр хүүхдийн хаан дархлааг хоолоор хэрхэн дэмжих вэ? Хоолоор хэрхэн дэмжих вэ гэдэг юм ээжүүдэд зориулсан бяцхан зөвлөгөөг асуучихтай бас хэрэгээ. Хүүхдийн дархлааг дэмжих нь зөвхөн ханиад томны уйлрал ойртоод ирсэн цаг үед сандаг зүйл биш юм. Эцэг эхчүүд хүүхдийн уйлрал төхөөд ирэхээр хүүхдийнхээ дархлааг яаж дэмжих вэ гэж их асуудаг. Ингиж ярих нь учир дутагдaltaй юм. Ханиад томны уйлрал гэж нэрлээд байгаагийн учир нь биеийн дархлаатай шууд холбоотой. Дулааны уйлралаас сэрүүний уйлрал руу шилжих үед бид зузаан хувцсандаа ороогүй байдаг. Тэр үед бидний биед байгаа томоогийн вирус хүний биеийн температур буурч даарж байгаа үед идэвхждэг. Энэ үед хүний дархлаа ундаг гэдгийг эрдэмтэд судалжээ. Хүний биеийн температур 33 хэмээс доошоо ороход дархлаа унах нэг том нөхцөл болдог гэж үздэг байна. COVID-19-ийн халдвартай холбоотойгоор биеийн температураа бид байнга үзүүлж байна. Гаднаас дараад ороод ирсэн үед зарим хүний биеийн температур багассан байдаг. Гаднаас орж ирж байгаа болохоор зөвхөн гарны температур үзэх нь очир дутагдaltaй хэдий ч хүний биеийн температур тэгтлээ буурдаг гэдгийг бид харж байна. Ингэж биеийн температур доошоо орж байгаа үед бидний дархлаа унаж байгаатай холбоотойгоор өвчин үүсгэх гээд хүлээж байгаа бактери вирусууд тэр доороо үржиж ханиад томоо болон хувирдаг. Хүүхдээ ханиад томоо тусахгүй байх нь бүтэн жилийн үйл ажиллагаатай байдаг юм. Тэр тусмаа зуны уйлрлыг үр дүндээ ашиглах нь маш чухал. Зун хүүхдүүдэд аль болох чирэгжүүлэх ёстой. Чирэгжүүлснээр дархлааг бат бөх байлгах буюу дархлааны эсүүдийг хүчтэй байлгаж болох юм. Зуны уйлралд хүүхдээ наран дарсыг гэл гаргаж гүйлгэж эрүүл агаард байлгах нь нэгдүгээр дорох чухал зүйл. Хоёрдугаард бүтэн жилийн туршид ханиад томны уйлрал эхэж байгаагаас үл хамааран хүүхдүүдэд шимт тийжээлэг тэнцвэртэй хоолыг өгөх хэрэгтэй. Хүүхдүүдийнхээ хоолтыг сайн байлгавал ханиад томоо дусах нь эрс баг байдаг. Ханиад томоо дуссан ч хүндрэл нь баг байна. Мөн хүүхдүүдийнхээ өглөөний цайг сайн уулгадаг байх хэрэгтэй. Арын хоолыг хэт оройдуулж идүүлдэггүй байх нь чухал. Хүүхдүүдтэй цагаан идээ бифидум бактеритай тарга өгч байх хэрэгтэй. Дархлаанд гидсний ашигтай бактери их нөлөөтэй байдаг. Тийм учраас пробиотиктай бүтээгдэхүүн буюу тарга сайн уулгаж байгаарай. Арц хормог их мэд эсэг цагаан эдэнүүдийг сайн хэрэглүүлж байх өдөр бүр хүүхдийн наснаас хамаарат 2-4 аяг сүү цагаан эдэ хэрэглэх ёстой байдаг. Тэгэхээр үүнтэй тэнцэх хэмжээний дор хаяж 2 аяг тарга уулгаж байвал сайн. Мөн чихрийн хэрэглээгээ бууруулах хэрэгтэй. Хүүхдээ яг цагт нь унтуулж байх нь чухал. Ер нь бага насны хүүхэд 21-ээс 22 цагт, хамгийн оройтлоо гэхэд 23 цагт унтдаг байх ёстой. Дээрх зүйлүүдийг анхаарч чадах юм бол хүүхдийн дархлаа сайн байна. Дархлаа сайтай хүүхэд өвчин бага тусна гэсэн үг юм. Маш хэрэгтэй мэдээлэл байна те. Одоо ерөөхдөө бас нөгөө им тан гэхээс илүүтэйгээр дандаа яг цэвэр хоолоороо бас хүүхдийн хаа за өөрсдийн хаа бас дархлааг дэмжиж ивэл илүү эрүүл мэндэд бас сөрөг нөлөөгөө байдаг. Тэгэхээр бас жагаагийн манд бэлтгэсэн мэдээлэл бас маш гоё мэдээлэл байна. Та бүхэн ч гэсэн бас яг одоо яг ямар зөвлөгөөг авахыг хүсэж байна те. Тэр мэдээлэл бас манай Channel 11 одоо телевизийн пэйж хаяруу бас явуулаарай. Тэгээд бид бүхэн бас яг та бүхний хүсэл дээр search буюу эрэл хайвал хийж бас ашигтай хэрэгтэй зөвлөгөө мэдээллийг бас өглөөний мэнд төвтрөлхийн шуудаар та бүхэндээ хүргэж явах болно. За мөн мэдээж бас туршлагатай хүмүүс байгаа штэ. Тэр хүмүүс бид нартэ бас туршлагаа хуваалцаад нийт монголчуудаа нийт үзэгчтэй бас өөрийнх нь туршлагыг бас хуваалцах боломжтой. Энэ мэтчлэн зөвхөн хоолоор ингээд хүүхдээ бас эрүүл байлгах боломжтой гэдгийг бол энэ зөвлөгөөс та бүхэн харсан байна. За тэгэхээр яг одоо бидний яг нэг гол хэсэг буюу буу халт хэсэг маань хэлж байна. За энэ юу вэ гэхээр мэдээж entertainment мэдээлүүд байгаа. За дэлхийд дахинд маань юу болж байна? Юу сонирхол татж байна те? Ер нь бараан гэхээсээ илүү илүү одоо нэг entertainment мэдээлүүдийг та бүхэнд бэлдсэн байгаа. За эхний мэдээлэл маань болохоор за таир ер нь бол Netflix-ээ ер нь бол улаан ногоон финууд баг тий улаан ногоон финууд за тэгэхээр юу хэлэх гээд байх вэ гэхээр тэр тамийн элч гээд сериалыг
анзаарсан уу? Netflix-ийн одоо яг солонгосын бас нэг шинэ сериал гарсан байна. Одоо харин би сонсох нь Squid Game-ийг ерөөхдөө давж магадгүй гэсэн цуврал байгаад байна. Зөв үү? 80 гаруй орond ерөөхдөө маш их хандлт аваад эхэлсэн. Эхний 7 өнөختөө. Аа 80 одоо Squid Game чи ер нь бол нэг 22 орond бол хандлт авсан мэлээ. Тэгсэн чинь Squid Game-аас үндэслээд энэ тамийн элчнэр буюу Hellpoint гэдэг кино нь болохоор сериал нь болохоор маш их хандлт аваад байгаа юм лээ. За тэгээ үйл явдлын үед хэм бол спойлер дэж магадгүй баг. Гэтэл трейлер дээр угаасаа харагдаж байгаа их нэг гороо нэг юм хөрлөсөн хар юм гарч ирээл нэг одоо нүгэл үлдсэн гэх юм уу те. Муу хүмүүсийг ер нь нишвэртлэн зодоод тэгээд нэг юм үнс норон болтол нь шатааж байгаа тухай. А тэгээд юу нэ сонирхол татчих юм хэ нөө юу юм бэлээ л те. Муу хүмүүс нь ихлэ урчилж хилдэм байлээ. Соёлоо чи өчтөр өйлөө тгсэн шүү. Одоо чи тедэн сарын тедэн. Сайтаргалт гэх юм бол тий одоо ийм болоо шүү гэдэг анхааруулдаг. Тэр нь их үзэгчдийн үүд их анхаарал татсан. А мөн бас нэг давхурцсан нэг юм зүйлүүд их байна гэж хэлсэн. Япон комикуд, манганууд ч нэг тийм цохолууд байдаг. Тэнтэй нь ерөөхдөө олж авах авцалтад байна шүү гэдэг шүүмжлэл гарч илээ. За тэгээд түрүү хэлсэнчлэн жагаагийн хэлсэнчлэн Squid Game-ийг ерөөхдөө бол юугаар орлогоороо давж магадгүй гэсэн таамаглал бол байгаа юм лээ. За тэгээд сад ерөөхдөө нөө киноныхын цохиолыг бас яг дандаа мангагаас бас нэг хараадаг шиг байна тий. Squid Game ч бас яг тийм байсан шүү дээ. Тэгээд ерөөхдөө бас нөгөө нэг Squid Game гарснаас хойш хойд солонгосынхан маш их бас хил амтай байгаа юм билээ. Тэр талаар мэдсэн үү? Мэдсэн юм. Тий. Одоо зардаж юм уу одоо үзүүлэх гэж оролцсон үнийн тий. Тэгээд дээрэс нь бас өмнөд солонгосынхан яг хойд солонгосын бидний амьдралаар ингээ хийцэн байна. Ерхдээ яг бидний амьдралыг 100% ингээ харуулчлаа гэдээ тойд солонгосынхан жоон дургуй аа мэлээ. Тэгээ энэ нь болохоор нөгөө ялгаагүй одоо яг Squid Game-ийн одоо зохиолтой яг холбоотой бүгд нөгөө санхүүгийн дарамтанд орсон. А тэгвэл тойд солонгосын одоо хүмүүсийн одоо ард иргэдийнх нь бүр маш их хувь нь ерөөсөө санхүүгийн дарамтнаас олж маш их амиа хорлолдог. А тэгвэл 16 онд одоо амиа хорлолт бага байсан бол одоо 19, 20, 21 он ингээ карантин одоо корона гарсан сошол бүр амиа оролт нь маш их өссөн юм билээ. Энэ мэтлээ сонирхолтой баримтууд их байгаа. За тэгэхээр Hellpoint болон Squid Game хоёрын харьцуултыг та бүхэндээ мэдээлэл нь хүргэе. Тэгэл эргээд уулзцгаая. За тэг. Offering an intoxicating Squid Game-ийг Hellpoint орлох болсныг та бүхэнд мэдэж байгаа хаа. Энэ намар өмнөд солонгосын уран бүтээлчдийн Squid Game цуврал дэлхийн үзэгчдийг байлдан дагуулж байсан бол өнөөдөр өөр нэгэн шин цуврал түүний байр суурийг эзэлж эхэлж байна. Өнгөрсөн 7 хоногт засагдж эхэлсэн уран зөгнөлт аймшигт төрлийн Hellpoint цуврал хэдхэн хоногийн дотор Netflix-ийн хамгийн их үзэлтэй контент болж чадсан байна. Flix Patrol байгууллагын шинжээчдийн тооцоолсноор уг цуврал засагдж эхэлснээс хойш 24 цагийн дотор дэлхийн 80 гаруй орны жагсаалтыг тэргүүлж хэлсэн байна. 11-р сарын 20-ний өдөр Netflix-ийн хамгийн хүчтэй контент болж чадсан юм байна. Hellpoint цувралд аврах бид нууцлаг амьтад нүгэлтэй хүмүүсийг тамгуу илгээхээр уурчилж мэдгдсэн цагт гарч ирдэг болсон тухай үзэлт юм аа. Энэ үзэгдэл нийгмийг самуулж зарим шашны байгууллагын хүч нөлөөг нэмэгдүүлдэг юм байна. Харин уг нөлөөнд автаагүй хэсэг хүмүүс нууцлаг үзэгдлийн учрыг тайлахаар тэмцэсч буйг Hellpoint цувралд үзүүлдэг тухай Netflix мэдээлж өгсөн юм аа. German 이상한 뭐가 나타나서 너는 언제 죽는다 예언이라고 그날이 되면 진짜 지옥으로 데려간대 세진리회 뭐 사람들에게 경고하는 본보기 뭐 이런 개념인가 본데 형사님들께서 수사를 다 하시네요. 그럼 우리가 아까 본 그 괴물 같은 게 신에 계시라고? 고지라고 하더라고. 제가 지옥에 가게 돼서. 만약에 진짜로 나타난다면. 세상이 진짜 끝났다고 믿나 봐요, 쟤네들. 공포가 아니면 뭐가 인간을 참여하게 할까요? 살려줘! 역으로 떨어져라! 메이저!
사람의 자율성이 만든 법 체계가 정말 정의롭다고 생각하세요? 사격 개시! За тэгэхээр 12 сар гаргаад маш олон сонирхолтой сериалууд нээлттэй хийж байгаа. За миний мэдхийн Witcher сериалын 2 нь эхэлж байгаа. За мөн Witcher-ийг бодож ирсэн байна. Өөр сериалууд яг хэлэх гэсэн чинь нэг шууд явж байгаа болохоор мартчихлаа. Аа би бас мэдээллийг хүрэхэд Emily in Paris гэдэг бас Netflix-ийн бас сувралын 2 дугаар бүлэг нь бас яг 12 сар нээлттэй их юм лээ. Та хэд үзчихсэн нь? Emily in Paris-ийг сонсчихсон гэхдээ үзээгүй юм шиг. А нээлт их ч юм байна тий. Адаарын сард тий. За тэгвэл дараагийн мэдээлэл маань болохоор мөн Squad Game-тэй төстөө. Тэгэхдээ яг уулс үндэстэй холбоотой мэдээлэл. За өмнөд Солонгосын ард иргэд яг үндэ бол энэ Squad Game шиг амьдарч байгаа тухай. Squid Game. Тий, Squid Game шиг амьдарч байгаа тухайга энэ нь бол сэтгэл нь маш хаасаггүй байд юм билээ. За тэгээд одоо олон улсын худалдаа ажилтнуудын одоо нэг тийм гишүүн орнуудын тийм харьцуулт байд юм байна л да. За энэ нь одоо хүн амын одоо татвар нь ямар байдیں۔ За амийн уралт нь ямар байдیں۔ За жижиг дунд үйлдвэрлэгчид нь хэр зэрэг байдیں۔ За энэ бүгдийг багтаасан нэг юм сонирхолтой баримтууд буюу судалгаа гарсан байна. За тэгээ яг Squid Gamer тийм жаа sorry. Энэнгээр хүмүүс нь амьдраад байна уу гэдгийг бүгдээр хамтдаа мэдчих авцгаая. Netflix-ийн Squid Game цуралд санхүүгийн асуудлаас салахын тулд хоорондоо өклийн тоглоомор өрсөлдөж буй 456 хүний тухай өгүүлдэг. Уг цуралын дэлхийн даяар олон сая хүнийг баясгаж зугаацуулсан. Харин өмнөд Солонгост олон хүн үүнийг өөртөг нь бодит амьдралыг дүрссэн эмгэнэлт бүтээл гэж үзэж байгаа юм. Ажил олоход хэцүү, амьдралын өртөг өндөр, эдийн засгийн дарамт ихтэй, баялагын төгш бус хуваарлалтад газар авсан өмнөд Солонгосын нийгэм үнэндээ Squid Game цуралын үйл явдлаа тун төстэй гэж олон судлаач дүгнэж байгаа юм. Эрх оны 3-р сар тус улсын ерөнхийлөгч сонгуул болно. Өнөөдөр олон нийт дэвшигчийн гол амлалт нь эдийн засгийн тэгш бус байдлаа тэмцэх явдал болж байгаа юм байна. Squid Game цуврал үнэхээр өмнөд Солонгосын нийгмийн сүйдвэртэй талыг харуулсныг дараах тоо баримтаар харж болох юм а. Тус улсын айл өрхүүдийн өрийн хэмжээ дэлхийн бусад улс орнуудынхтай харьцуулахад дээгүрт бичигдэж байна. Энэ оны эхний хагасын байдлаар иргэдийн өрийн хэмжээ 1.800 5 их 80 won буюу 1.5 их 80 хүрснийг Солонгосын Төв банк мэдээлжээ. 2021 онд өмнөд Солонгосын нийт өрийн хэмжээ үндэсний дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээс 5 хувиар илүү гарсан байна. Харьцуулбал Америкийн нэгэн улсын нийт өрийн хэмжээ энэ оны эхний өдрлийн байдлаар дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 80% хүрэх хэмжээтэй байгаа юм. Өмнөд Солонгосын иргэдийн өрийн хэмжээ 2000-ад оноос хойш тасралтгүй өсөж байгаа албаны тоо баримт харуулж байгаа юм байна. Өмнөд Солонгосод үл хөдлөг хөрөнгийн үн эрчимдээ өсөж байна. Гуамийн бараг талд хэсэг нь амьдардаг нийслэл Сөүл хотод 2020 онд үл хөдлөг хөрөнгийн үн 22% өссөн тухай Knight Frank зөвлөг үйлчилгээний компани мэдээлж байсан юм байна. Үүнд шин болон хуучин орон сууцны үн ижил өсөлттэй байгаа юм. Гэтэл 2020 онд сар дахлын улмаас дундаж цалингийн хэмжээ 0.8% буурсны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага мэдээлж байсан юм аа. Тус улсын залуу үеийнхний хувьд өөрийн байртай болох мөрөд улам бүр бүдгэрсээр байгаа юм байна. Өмнөд Солонгосын ажиллах хүч эдийн засгийн хямралд өртөмдхийн юм байна. Өмнөд Солонгосын эдийн засаг 1970-аад оноос 1990-аад оны хүртэл эрчимдээ хөгжиж, чинэлэг дундаж давхрахыг бий болгож чадсан. Гэвч 1997 оны Азийн санхүүгийн хямралын үеэр маш олон хүн ажилгүй болж байсан юм. Эдгээр хүмүүсийн ихэнх нь хувийн жижиг бизнес эхлүүлснээр өмнөд Солонгосын ажиллах хүчний томоохон хэсгийг бүрдүүлэх болсон юм байна. Өнөөдрийн байдлаар тус улсад байгууллагын гишүүн орнуудын дотор хуваарай хөдөлмөр эрхлэгчийн тоогоороо хэрэглэгчдийн нэг болж байна. Нийгмийн энэхүү бүлгийн эдийн засгийн аливаа хүндрэл хямралд хамгийн түрүүнд хилмигддэг юм байна. Өмнөд Солонгос эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын гишүүн орнуудын дотор амиа хорлолтоор тэргүүлд юм байна. 2018 онд Өмнөд Солонгосын 100 мянган хүн тутамд 24.7 амиа хорлолт оногдож байсан нь эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын гишүүн орнуудын дотор хамгийн өндөр үзүүлэлт болж байгаа юм. 2020 онд энэ үзүүлэлт 25.7 болж нэмэгдсэн юм байна.
2000-д тус улсын 100,000 хүн ам тутамд 33.8% амиа хорлолт оногдож байсан нь түүхэн дээд үзүүлэлт байсан юм байна. 2018 оны байдлаар хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын дундаж үзүүлэлт 11 байсан юм байна. Амиа хорлох хамгийн том шалтгаан санхүүгийн дарамт юм байна. Өмнө Солонгосын засгийн газар иргэдийн үрийг бууруулахар ажиллаж байгаа ч ахиц муутай байгаа нь өмнө Солонгосын засгийн газар иргэдийн үрийн хэмжээг буурлах янз бүрийн арга хэмжээ авч байгаа ч үр дүнг нь харагдаж байгаа юм аа. Энэ оны 8 дугаар сард тус улсын засгийн газар бодлогын хүүгийн хэмжээг өсгөсөн нь өмнө Солонгосын цар тахлын үед ийм ховор арга хэмжээ авсан нь Азийн анхны улс болж байгаа юм. Гэвч 9 дугаар сарын тоо баримтаас харуул иргэдийн үрийн хэмжээ өссөн хിവэр л байгаа юм. Саяхан эрх баригчид иргэдэд олох зээлийн хэмжээг орлоготой нь уялдуулж хязгаарлах шин журамж санаачилснаа эх оноос хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа юм. Үрийн хэмжээ боломжийн хэмжээнд зээл авч өөрөө баг багаар төлж чаддаг болох нь үрийн менежментийн эхлэлт цэг гэж тус улсын санхүүгийн зохицуулах байгууллагын тэргүүн Ко Сун Юбин мэдгэж байсан юм а. За өглөөний мэнд нэвтрүүлэг маань үргэлжилж гээ. За ташим дэлгэж шууд явж байгаа шүү. За саяны мэдээллийн талаар. Ер нь бол одоо жишээлбэл юу яагаад байна л да? Харьцуулт нь яваад байна л да. 2020 оны харьцуулт нь яваад байна. Ер нь бол байнга нэмэгдэж байгаа гэдэг тавтар нь үртэл одоо жишээлбэл нэмэгдсэн баг жишээ нь. Коронавигийн үед бүх газрууд ер нь бол ингээд тавтараа багасгах ч юм уу те. Одоо Японуудын жишээг авангууд хүн болгонд ерөнхийдөө 100 сая вон өгдөг ч юм уу те. Ийм байдлаар ингээд дэмжиж хахад Солонгосууд болохоор нөө яг нөө үйлдвэрлэдэг жижиг дунд одоо бизнес эрхэлдэг хүмүүсийн хавь татрыг нэмсэн. Тэгээс нь ер нь бол ингээд Squid Game тий. Бага байх. Натруу хараад. Squid Game. Энэ сүү багшин сож байгаа юм. Намайг загнаадсан юм аа. Squid Game. Squid Game гэж. Тэгээд харагч байгаа хаа. Манай ч гэсэн бас ер нь бол төстэй зүйлүүд их ажиглагдж байгаа тий. Манайхаас гадна бас яг хятад улсад том гүрэнд бас одууд нас татраас бүтэлсэн зайс хийсэн хэрэгүүд бас одоо дараалал гараад байгаа шүү дээ тий. Тий. Ер нь энэ нь бол нэлийн дэвэнгараас 15 оноос хойш ер нь бол одоо яригчж байгаа халуухан сэдвүүд одоо хүртэл дуусаагүй. За маш том том корпорациуд нь болохоор нэг гэрээ хийхдээ одоо монополтч одоо өсөлтөх одоо боломжгүйгээр одоо гэрээ хийж одоо жишээлбэл цахилгаан үйлдвэрт одоо дуцсны одоо тоторох төхөөрөмж юм янз янзын үйлдвэрлэх юм дээр дандаа монополтч аваад баяжих жишээний одоо жишээлбэл Weibo яж болж байна, Alibaba, за Tencent гэдэг янз янзын компаниуд нь ер нь бол энэ юм дүрс өртсөн байх юм. За энэ дундаас хамгийн сонирхолтой нь юу гэхээр жижиг гарууд нүртэл байгаа. Одоо жишээлбэл инфлюенсер хүмүүс байгаа шүү дээ. Одоо манахаар одоо янз янзын хүмүүс одоо coin гаргаад байгаа шүү дээ. Тиймэрхүү одоо хүмүүс байд юм байна. Яг энэ коронавигийн үед яг альтер нэртэй болсон. Одоо лайваар одоо бараа бүтээгдэхүүн зардаг ийм хүмүүс. За тэгсэн чинь яг нэг ганц бие хүмүүсийн өдөр хар баасан гараг өшөөч нь Валентин одоо шинэ жил гэдээ янз янзын баяруудаар лайв хийдэг. Тэгээ лайв хийгээд зарсан бараа болгоноосоо ерөнхийдөө бол хувь авд юм байна л да. Одоо жишээлбэл Alibaba-д ажилладаг нэг тийм хингч байна гэдэг. Имхтэйсэн тийм. Имхтэй юм. Индүн ирүүтэй имхтэй. Индүн ирүү гэж байна. Ийм ирүүтэй. Гурч ирүү. Вилайн гэдэг багхад ирж байгаа. Аа, вилайн гэдэг юм. Тий. Вилайн. Тэгээ ийм ирүүтэй нэг имхтэй. Аха. Жишээлбэл 78 сая юан гэж байгаа. Аха. Ашигтай ажилласан. А тэрийг болохоор компанийн нэр дээр бүртгүүлээд татвараас зүгтаацсан. А яг татвар өгөх юм бол 32-35 сая юаны нэр нь бол төлөх ёстой байсан. За энэ мэтчлэн одоо жижиг одоо инфлюенсерүүд нэгэд татвараас зүгтаацнасаа болоод бүх насаараа ч юм уу ер нь бол тэгээд яг энэ салбартаа ч юм ажиллах хэрэггүй. Эсвэл бүх хөрөнгөө хураалгах ч юм уу ийм шийдвэрүүд гарсан. За тэгээд өмнөсөн та бүхэн мэдээлжсэн хятадын нэг одууд нүртэл татвараас зүгтаацнасаа болоод алга болตก ч юм уу тий. Тэгээд дандаа нэг юм хорих лагерт нэг юм тархи угаалтын байдалтай байж байгаа. Манай хонж үгийгч одоо алга болчиход байгаа шүү дээ. Хонцог зүгтаацсан. Тэгээд хонж үгийгийн тоглосон бүхэл кино, зал сурталчилгаа, тэгээд интернет авчиндах бүхэл мэдээлэл нь бол устгсан байгаа. Тэгэхээр бас яг өрөвдөлттэй байгаа байхгүй юу, тэ? Тэгээд яг бүхэл одоо одоо хүртэл амьдарч байсан хийсэн бүтээсэн бүх зүйл ингээд нэгэн өдрийн дотор байхгүй болно гэж бас харамсалтай. Аа тэгтээ тэрэн дээр наадмын дээр ч нэр яаж яхад юу юм лээ шүү. Хонконгийн жүжигчнийг кинондо тоглуулсанаас болоод татварын шалгалт ороод тэр нь одоо ямар нэгэн байдлаар ууна шүү дээ. Тэгээд унаад тэгээд одоо шүүх хурал нь яг үндэл эцсийн байдлаар мань хүнийг бол хөрөнгийн одоо актлна гэдэг ч юм уу тийм байдлаар янгот нь яг нэг хулгайлагдхаас өмнө охин аваад Франц руу зугатаацсан. Нөхөр нь угаасаа Францтэй байдаг.
тэнд одоо эдлэн газар байгаа хувь эдлэн газар. Тэр нь бол хотоохоор гүм билээ гэдэг шиг. Бас олон жилийн өмнө бас нөгөө нэгтдийн бас нэг гайхалтай үзэсгэлэнтэй жүжигч юм өсгөж чинь бимбин гээд тэрийг бас олон сая долларын бас дотроос зайлсхийлсэн хэрэгээр бас буруутгаж исэн. Жил 6 сар нэг одоо тарих угаалтын хорих лагерт байжгаад гарч ирсэн, уучлалтгүйсэн, бүх хөрөнгөө хураалгасан. А тэгээ дахиж кинонд тоглох ямар ч тийм юу болсон юм. Ирэхгүй болсон гэдэг. Ирэхгүй биш нэг агентууд нь авахгүй байхгүй. Яг гэх юм бол ийм одоо нэг нэр хүндгүй хүмүүсийг одоо хүмүүс нь үздэг юм бол даган дуурайна гэдэг ч юм уу тийм. Хятад цалангаас юу нэр нь аюу. Гэтэ хамгийн сүүлд бимбин бол Холливуудын кино урлагтай хүл тавиад Америк улсад олж жүжигчээр л ажиллаж байгаа мөлий. За nice ч гэх юм чинь. А би нөө нэг юу хэлэх гээд байл та. Одоо жишээлбэл энэ Weibo сайтыг ерөнхийдөө бол Alibaba эднэр ингээд хэрэглэж байгаа хүмүүс нь тэрбум гарын хүмүүс байт юм байна. А энэ одоо ашигын юу нэг юм бол одоо жишээлбэл ганц бичүүдийн өдрөөр хоёрхан одоо инфлюенсер хүн ажиллаад заяа. Одоо жишээлбэл хоёлаа ч юм ингээд лайв игээл би жишээлбэл нэг юм одоо утасны юм зараад ч юм уу тийм чи болохоор нэг юм тосмос ингээ тий. За жишээ шүү. Тэсэн чин 190 тэрбум ёоны бараа бүтээгт хүн зарсан байгаа хөө. Нэг өдөр тий. Нэг өдөр. Зөвхөн ганц бичүүд өдөр зориулаад нэг юм TikTok юм лайв хийгээд урдаа ногоо шар гэрэл асаад юм хийгээл тийм ашигтай ажилласан байгаа. За тэгэхээр энд юу хэлгээд нэхэр тэнд тэрбум хэрэглэгчнэр ингээд бол хүлээж ийн юу ч зарсан юм аа байна. За тэгэн бол манай Монголын бараа бүтээгтгнүүд одоо жишээлбэл юу яадаг лээ. Энд дэр жоохон толгойгоо ажиллуулбал одоо вебодер өөрийнхөө одоо юу гэ аккаунта нэгээд лайв хийгээд те бараа бүтээгтгнүүд анаа сурчлаа зарах боломж бол байгаа мэн гэдгийг олж харж байгаа. Гэтэл хятадд болохоор сая өнгөрсөн 8 сард зохицуулт хийсэн. Тэр нь болохоор одоо инфлюенсер буюу те одоо цахимаар одоо лайв хийж бараа бүтээгтгэн борлуулдаг хүмүүст хязгаарлал тавьсан. Энэ нь болохоор тагнах одоо тагнуулын төхөөрөмж сурталчлахгүй бас им тан сурталчлахгүй за дээрэс нь бас одоо нэг секс тоглоомнууд одоо сурталчлах болохгүй гэхгүй бол гэсэн хэлж тийм юунууд хязгаарлалт бас тавьсан байлээ. Тэр бас надад маш зүг санагдаад байгаа. Одоо яг сошиал ертөнцид одоо тий баг насны хүүхдүүд үзэж яхахыг үгүйсэхгүй. Тэнгүүд одоо нэг секс тоглоомнуудыг маш ихээр одоо ингээд нэг ярьдаг болсон тий нээлттэй болсон. Тэнгүүд нөгөө им тан ч бас маш буруу байхгүй юу? Яг нөгөө гарал үүслийг мэдхгүй тий яг аль бие осны юм уу? Одоо тухайн хүнд яаж нөлөөлөх юм гэдгийг мэдхгүй байж шууд нөгөө лавер им тан зарахч бас маш буруу. Тэнгүүд одоо манай монголчууд ч гэсэн бас энэ тал дээр хязгаарлалт бас одоо авал зүгээр надад санагдаж байна. Одоо хэдэн жилийн өмнө харахад яг өглөө нэвтрүүлэгт хүмүүс ингээд цай ингээд рекламад туурсан. Турахсаа яг байна. Сүлжээний бүтээгдэхүүн ялангуяа тэрийн дэге мэдхгүй нөгөө турахж агаад сар уугаад 2 сар уугаад бүөр нь өвтцсэн, өрөссөн тий бүр ингээд хоч одоо өвчнийн хөдөлгөөд бүөр бие нь муутсан ш гэдэг юм тиймэр хүмүүс аявах гарсан ш нэг хэсэг. За энэ мэдээлэл дүрсээр үзэгч төрөх үү тий? Тэг нөх хөр нөр. Тэгэхээр дахиад хэлчихэ. Та бүхэнд бол одоо мэдлэг чадвар хилэн ашиглаад өөрийн бараа бүтээгдэхүүнүүдийг бас одоо урт хөршийн зах зээлд ер нь бол гарах бүрэн боломж үүд юм байлээ гэдгийг энэ мэдээлэлээс та бүхэн харах байх ойлгох байха. E-commerce has been very successful in the past 20 years, but it is still two-dimensional. With Alibaba's live streaming, you create a three-dimensional. Татвараас зугтсан хятадын сошиал одуудад 14 сая долларын торгууль төлөхөөр тохиролцсон байна. Интернет худалдааны авга компани Alibaba төвлөрдөг 100 хятадын Хоншо хотын татрын ал тус улсын сошиал ертөнцийн 2 алдартай тус бүрд 65.5 сая 27.7 сая юаны нийт 14.5 саятай тэнцэх торгуул оноосноо даваа гарагт зарсан юм байна. Нэг тэрбум интертаймд хэрэглэгчтэй хятад улсад видео дүр шууд дамжуулах замаар бараа бүтээгдэхүүн сурцалж зарах бизнес цэцгэлж байгаа юм байна. Ялангуяа цар тахлын үеэс хүмүүс онлайн орчинд худалдаа намайг хийх явдал нь эрчимдсэн нь үүнд эргээр нөлөөлжээ. Торгуулсан Жужин Хо, Лю Шаншенерийн хувийн ашиг, компани ашиг болгон бүртгүүлэх замаар тавтар төлөхөөс зайлсхийсэн юм байна. Хятадд өндөр орлоготой хувь хүмүүсийн татварыг хувь хэмжээ компанийхаас өндөр байдаг нь үүнд нөлөөлжээ. Сошиал одууд төдөөгүй татварын хэмжээнээс 2 дахин их торгуул бусад торгуулийн хамт төлөхөөр болж байгаа юм байна. Веб сүлжээнд 15 сая дагагчтай Жю Жинхо 2019-ийн 2020 онуудад 84.4 сая юаны орлого компаний нэр дээр бүртгүүлэх замаар 30.4 сая юаны татвар төлөхөөс зайлсхийсэн тухай Хонжо хотын татварын албад мэдээлж байсан юм байна.
9.6 сая дагагчтай Ли Шиншан ижил аргаар 13.1 сая юаны татвараас зайлсхийсэн баригдсан юм байна. Эдгээр одуудад нэг хэсэг хятадын Entertainment ертөнцийг байлдан дагуулж байсан ч сүүлийн өрсөлдөө нэмэгдэж шин залуу одууд болох Ли Чжи, Вэя нэрт тодорхой байр сууриа алдах болсон юм байна. Дээр дурдсан хоёр шинэ өрсөлдөгч нь энэ оны ганц бичүүдийн баяраар нийлээд 19 тэрбум юаны бараг нэг өдөрт онлайнаар борлуулсан юм байна. Сүүлийн жилүүдэд хятадын засгийн газарт Entertainment болон онлайн ертөнцийн эмнэлэгчсрүүдийн зохицуултыг орчныг чангатгаж тавтараас зайлсхийх үзэгдэлтэй хатуу тэмцэж байгаа юм. Энэ оны 8 дугаар сард хятадын худалдааны яам онлайн видео дамжуулалтын үеэр ямар бараа бүтээгдэхүүн зарж сурцж болохыг заасан жором гаргаж өгсөн юм байна. Үүнд дагнах төхөөрөмжүүд, секс тогломод, гадаадын сонирхол хөвлөлүүд ийм тан зэргийг багтааж байгаа юм байна. 4-р сард тус яам хятадын интернет орчныг зохицуулах газартаа хамтран гаргасан журамда шууд дамжуулалтын үеэр хяналт тавих, хууль бус үйлдэлийг таслан зогсоох, модераторын үүрэг функцтэй болохыг сошиал платформуудад үүрэг болгож байгаа юм байна. За энэ мэдээллийг үзээд би шир олонсны тос зархаар боллоо. Айлын багтай хамт гадагшаа бас захцэлд үзнэ нэзнэ. Гүй гүй тэгэж яагаадах таа. Яг өөрийнх нь нүүр царыг ашиглаад яг Монгол цаг агаарт одоо хатуу ширүүн цаг агаарт те ийм юм зөгцөн мөгцөн гэдэг ч юм уу. Ингийн хоормогч юм уу? Ер нь бас гоо сайхны бүтээгдэхүүн бас борлуулал их ихтэй байх бах. Яа тэгэхэр чи монголч нөгөө эрс тис уур амьсгалтай гэсэн ер нь монгол бүсгүүчүүд манд бүгдээрээ маш гоё үзэсгэлэнтэй те. Тийм 80 ин алж штэ. Тийм бас монголчод гэл ингээд бол тэгэл бодоолох юм шөө. Тийм шүү. Яг дөрвөн уйлрал манай монгол эмэгтэйчүүд мох гоо зөгслөнгөө мянган хатгалж чадна гэдэг бол маш том одоо авиас гэдэг. Маш их тисэр тисчээр авиас гэдэг шүү. Энэ мэдээллийн ард яг юу хэлэх гээд байна вэ гэхээр бид нэр ямар нэгэн байдлаар одоо байнгал одоо юу яадаг штэ одоо нэг урд хойд хөрш мөрш ингээл байнгал ингээм үр яадаг штэ нэг юм цаанд өрөдөг гэж биш ээ юу яадаг штэ нэг юм хараат байдаг гэж юу нэг харддаг штэ аа харддаг тийм ийм соёл нэвтэрч ин тим юм чи яаж ин нэр ингээсээ илүү жоохон одоо хийсүр сэтгэлээ те толгоогоо ажилуулад яах юм бол бид нарт яг үнд бол нэг данзан ах юм аа хэлдгээр баяжих зам өөдөө байна гэдэг чинь зааварцаа гэж. За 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 энэ мэдээлүүд ерөөхдөө бол дараа дараачийн байдлаар судалгааны маркер ер нь бол явсан дээр болов те. Илүү чанартай мэдээлүүдийг та бүхэнд хүргэх болно. За тэгэхээр яагаад хятадын томоохон одоо одууд яагаад гинт алга болоод гарч ирд юм бол сая яг 7 хоногийн турш нэг хятадын хятад улсын одоо алтар тенсчин номер 1 финшва алга болсон. Мэдсэн та хэд? Тэгэд энэ болохоор нөгөө X ерхий сайд нь одоо бэлгийн одоо дарамт үзүүлсэн хэргийг нь илчилсэний улмаас одоо яг үс асуудал аа. А тэгсэн чинь сая 11 сарын 22-нд ер нь Бээжинтэх гэрээсээ финшва болохоор Олимпийн орны ерөнхийлөгчтэй бол видео кол хийгээд за би бол эсминд амьд байгаа шүү. Надад бол янз янз юм тохиолдоагүй гэж мэдгдсэн байгаа. Тэгэхээр яг энэ финшог алга болсон үед бол бас л яг одоо сэрдэжсэн л да. Яагаад хятадын одоо зах зээлдтэй хятадын томцууллыг ингэж илчилтийнхэн төлөө? Яагаад энэ одууд нь алга болоод байна? Яагаад үгүй хэлснийхэн төлөө нэг гинт алга болоод байна? Тэнийг бол бүр яг юунаас нь устаад байна шүү дээ бас. Хятад гэдэг улсаас ингээ бүр интернет ашнаас нь устаад байна шүү дээ. Тэгээд томчлуулал л одоо дарамтлагддаг үү гэдэг тий. Ер нь бол манайхтай л адилхан шүү дээ. Тэ сайн нэг хэд зүйл хэрэгтэй л төстэй юм шиг байна. Тийм. Ер нь зүгээр л байхгүй болгооч тийм. Нэг мэдээлэл нөгөө мэдээллээр нь дарддаг ч юм уу тийм. Ийм байгаад байгаа. Гэтэ бас нөгөө намынх нь нөгөө намынхаа эсрэг бас олны танил эмгтээчүүдийг нөгөө ирчүүд чинь тийм эмгтээ хүн дээр л ноён нуруу хугардаг учраас аль дээр үеэс хаатын үеэс ч гэсэн эмгтээ хатан матнаараа бас ингэж дамжуулж юу яадаг байсан шүү дээ. Одоо үгүй хийдэг байсан шүү дээ. Одоо тэрэн шиг бас яадаг гэж магадгүй. Худлаач мэдээлэл байж магадгүй л гэж үзэж байгаа юм. Яг хав тэр эмгтээ бэлгийн дарамтаадад үзүүлсэн гэдэг худлаа мэдээлэл нөгөө эсрэг намайгаа унах гэдэг ч юм уу. Тиймэрхүү бас. Гэтэ юу ч хятадчин коммунист намдлагаас нь монополч байгаа юм чинь. Тийм л. Тэр яг наа чинь болохоор нэг үнэн болж таарж магадгүй л ах. А гэтэ айс бол мань хүүхэн өөрийнхөө нэг дэлхийн номер 1 гэдэг карьераа буруу ашигласан ч юм уу байж болох юм. Тэгэхээр хоёр тал талх. Тэгэхээр яг дэлхийн олимпийн орооноос болохоор бас дээрс нь нөгөө нэг хамтран зүтгэдэг тамирчид нь маш их нөгөө санаа зовж байсан. Тэгээд удаа дараа бас яг сошиал орчноор бол илэрхийлж байсан мэт л оо финшу хайчч ба гэхдээ нэлээд том бас яг ирчээг авч байсан. Тэгээс яг 11 сарын 22-нд болох таарай
Бээжинд гэрээсээ видео кол хийгээд одоо 9 минут байгаагаал одоо мэдчихсэн. Гэтэ яагаад ингэж энэ хугацаанд одоо гинт авар сургал алах болсон талаар бол огт мэдээлэл бол өгөөгүй мэлээ. Зүгээр гэрте амарсан л гэж тийм мэдээлэл өгсөн. Тэгэхээр энэ олон хугацаанд бас гэрте амарна гэж бас байх уу? Тэгээ байнгын нөгөө интернет гинэ. Орчинд одоо банк байждаг хүн гээгүй 7 өдрийн хугацаанд байхгүй юу? Алга болчих чинь гэхээр бас харталт бол үүсчихлээс юм байна л да. За тэгэхээр дараагийн мэдээлэл маань болохоор одоо яг дахиад нэг хятад улсын том том корпорациудтай холбоотой мэдээлэл. За мань нөхдөд болохоор түрүүн хэлсэн маш их одоо нэг монополдож одоо лицензүүлж ч юм уу одоо шинэ үг гарч байгаа бүтээгдэхүүн шинэ гарч байгаа компаниудыг худалдаж авч одоо өөрсдөө үйлдвэрлэж хэрхэн их ашиг олсон. За энээсээ болоод одоо янз янзын татварын даралтанд орж байгаа. Одоо жишээлбэл Alibaba-г үнэлэх чинь хэн блэ? Jack Ma чинь бас нэг жилжингээ алга болж байгаа. Ер нь бол баг алга болсон шүү дээ. Тэгээд энээс шалтгаалсан байгаа. За тэгээд маш олон компаниуд нь одоо энэний эсрэг янз янз арга хэмжээ авч эхэлсэн байна. Одоо жишээлбэл коронавигийн үед маш их хандив тэ одоо бараа бүтээгдэхүүн ч юм уу эсвэл мөнгөний тусламж яадаг ч юм уу юм хандив өгч эхэлсэн. Одоо яг энэ статистикийн судалгаанаас нь харагдж байгаа юм лээ. Тэгэхээр энэ судалгааг та бүхэн бас танилцуулъя. Hard on China's big tech citing anti-monopoly. Хятадын технологийн зохицуулт чангарч байгаа тухай та бүхэндээ сонирхуулъя. Хятадын зах зээлийн зохицуулагч Alibaba, Baidu, JD.com зэрэг компаниудын монополийн эсрэг хууль зөрчсөн гэж үзэн торгуул ногдож байгааг өнгөрсөн өдрүүдэд та бүхэндээ сонирхуулж байсан билээ. Тодорхойлбол тус компаниуд 2012 оноос хойш хийгдсэн 43 хилцлийн эрх баригчдад мэдээлэл өгөө байсан юм аа. Хятадын 2008 оны монополийн эсрэг хуулийн дагуу энэ хэрэгт холбогдож аж ахуйн нэгжүүдийн тус бүр 500 сая юан буюу 78 сая ам доллараар торхоор болж байгаа юм. Харин Alibaba, Baidu, JD.com нарын энэхүү торгуулийн талаар тайлбар өгөхөөс түтгэцэлж байгаа юм байна. Жагсаалтанд багсан хилцүүлүүдээс хамгийн ихнийх нь Baidu болон түүний түншийн хооронд 2012 онд байгуулсан гэрээ байсан бол хамгийн сүүлийнх нь Baidu болон хятадын автомашин үйлдвэрлэгч Zanjin Guoli Holdings-ийн хооронд 2021 онд хийсэн шинэ эрчим хүчний автомашины компани байгуулах тухай гэрээ байсан юм байна. Хятад улс интернет орчинд нэг цагт чөлөөтэй ханддаг байсан хандлагаас татгалзаж технологийн компаниудаа зах зээлийн эрх мэдлийг урвуулан ашиглаж өрсөлдөөнийг баймлах, хэрэглэгчийн мэдээллийг зөв бусаар ашиглах, хэрэглэгчийн эрхийг зөрчиж байгаа эсэхийг хянах болж байгаа юм. Хятадын засгийн газар дотоодын томоохон технологийн компаниудад зохицуулт хийх болсныг хэд хэдэн шалтгаантай гэж үзэж байгаа юм. Үүнд хууль бус үйл ажиллагааг таслан зогсоох, үндэсний аюулгүй байдлыг хангах, иргэдийн хамгаалах зэрэг үндсэн жагсаалтууд багтаж буй юм. Энэхүү жагсаалтын тус бүрийг авч үзвэл хууль бус үйлдийн таслан зогсоох, үндэсний аюулгүй байдлыг хангах, хамтын хөгжил цэцгэлчдийг шинэ үзэл санаа гэсэн зүйлүүд багтаж байгаа юм. Хамтын хөгжил цэцгэлтийн шин зүйл дотроо хятадын хамтын хөгжлийн цэцгэлтүүдийг шинэ үзэл санаа нь шинэ дүрм, журам хэрэгжүүлэх үндэслэл болсон юм. Коммунист нам энэхүү зохицуултыг нийтлэх эрх ашиг хамгаалах, олон нийтийн доктортой байдлыг хамгаалах, тэгш бус байдлыг бууруулах хэрэгсэл гэж үздэг болохоос өмнө мэдэгдэж байсан юм. Олон нийтийн эрх ашиг хамгаалахад чиглэсэн энэхүү үзлийг дагуу хятадын тербомтнууд болон томоохон пүүсүүдийн дунд замаа засах үзэгдэл бий болж байгаа юм. Өөрөөр хэлбэл хятадын зарим фирмүүд засгийн газрын ирээдүйн зохицуултанд өртөхгүй тул энэхүү аргыг сүгжилсэн гэхэд болох юм а. Тухайлбал Medium, Pentiago, Xiaomi болон бусад компаниуд үүсгэн байгуулагчид сүүлийн үед нийгмийн үйл хэрэгт их хэмжээний хандив өргөх болсон юм. Эдгээр бүс компани болон чинэлэг үдирдэгчид нь COVID-19-оос ангижрах үйлсэд хөрөнгө хандивлах, ядуурлыг бууруулахад хой нэмрээ оруулах замаар нийгмийн ажиллагаанд идэвхтэй оролцохыг хичээж хэлж байгаа нь харагдаж байгаа юм а. At the moment, Pinduoduo is burning through money to become profitable. But financial analysts believe they can turn things around. За зөвхөн ингээд урд хөршийн талаар мэдээлэл одоо ингээд байли. Арай л их халтлаа тий. Тэгээд судлаад байх юм бол судлаад байх. Тэгээд манай соёло бүр халтсан хатан матан яриа. Монгол хамхан гэж болсон нөгөө юу. За тэгэхээр дараагийн мэдээлэл маань болохоор баян эмэгтэй охтуудтай холбоотой мэдээлэл эмгэсгүүчүүдтэй гэх юм уу. За Солонгосын K-pop, K-drama цахиур хагалж байгаа яг ингээд алт байгаа юм тий. Одоо соёлогийн харш шүү тий. Морин дэр ингээд туг мөг намруулсан юм. Солонгос бүхнүүдийн мэдээлэл юм л да. За доот нь бол нэг 15-13 орчим сая долларын хөрөнгөтэй.
Ер нь бол одоо энэ салбарт орж ирээд 3-4 жил болж байгаа хүмүүс гэсэн. За тэгэхээр энэ мэдээллийг та бүхэндээ сонирхуулъя. За Лиза гэдэг хэдэж штэ. Тэр чинь Лиза гэ байдаг штэ. Blackpink Лиза гэдэг. Тэр одоо мэдэхгүй байхгүй. Судлаа сонирхоод яасан чи Филиппин юм штэ. Таиланд штэ. Таиланд. Филиппин биш Таиланд. Тийм Таиланд. Таиланд юм байлаа. Тэгэд Таиланд ч нэг жоохон нэг тийм энэ дээр ингэ нэг юм цагаан юм яатсан. Нэг юм жоохон нэг баримтат киноны нэг нь үзэхээр. Тэгээд өөр байдаг шүү. Илүү цагаанаар кремддаг. Тэгээд нэг юм алтан шаргалын бурхныхаа одоо бурханлаг тийм хувц өмсдөг тийм шар өнгийн их хувц өмсдөг шүү дээ. Алтлаг өнгө. Тэгээд эзэн хаан жоохон нэлээд ганг гарч ирсэн тийм шүү дээ. Бусдын бүгдийг шалаар нэг. За за за. Тэгэхээр Солонгосын баян алдартангуудын талаар мэдээлэл та бүхэндээ хүргээд эргээд уулзцгаая. Тэгвэл K-pop-ийн хамгийн баян дуучид хэн бэ? Өмнө нь Солонгосын K-pop салбарын өрсөлдөөн ширүүн учир ихэнх дуучид саятан болон битгий хэл өөрөнд ордог. Гэтэл зарим асар богино хугацаанд баяжиж алдар нэрэг олж чаддаг. Тиймээс энэ удаад K-pop салбарын хамгийн баян 7 бүсгийг та бүхэндээ сонирхуулъя. Лиза. Энэ гүйч хсалтын хамгийн залуу саятан нь Blackpink хамтлагийн Лиза. Өмнө нь Солонгос болон Тайландд түүнийг танихгүй хүн бараг үгүй юм. Өдгөө 24 настай, түүний хувьд Prada, Adidas зэрэг томоохон брэндийн элч төлөөлөгч бөгөөд түүний сүлд гаргасан соло өрөмтөд Лализа төсрэлт хийсэн юм а. Түүний одоогийн нийт хөрөнгө 15 сая доллар юм а. Мисэй хамтлагийн уран бүтээлийн гаргаа эхлүүлж байсан тэрбэр өдгөө өмнө Солонгосын хамгийн алдартай жүжигчдийн нэг болсон юм. Тэрбэр Startup, Will You Wear Sleeping зэрэг K-драмуудын гол дүр тогсноос гадна дэлхийн алдарт Reebok, Swarovski тэргүүтэй брэндтэй хамтран ажилт юм аа. Сүүзигийн нийт хөрөнгө 2021 оны байдлаар 25 сая ам долларт хүрч байна. I feel cozy, yeah. Can you hold up? Don't need no coffee yet. Got no makeup. How do you look so fine? Bust up, bust up. How did I make you mine? Yuna. Octane Girls Generation хамтлагийн гишүүн дээр өдгөө кино урлагийн салбарт хүч өгсөж буй юм. Анх 2007 онд кино хөгжмийн салбар хүл тавьсан байсан Yuna өдгөө 200 гаруй реклам, дэлгэцийн бүтээл, клип тоглосон юм а. 40 гаруй брэндтэй хамтран ажилладаг түүний арилжааны кино хатан гихэнч би. Түүний нийт хөрөнгө 25 сая долллараар үнэлэгдэж байна. K-pop хамтлагийн баян дуучнаар Юи тодорч байна. Би дан тайгаар дуу зохиосон тэрбээр сүүлийн жилүүдэд дэлгэцийн уран бүтээлд хүч үзэж байгаамаа. Тодорхойлбол түүний гол дүр нь тогсон Hotel del Luna, Scarlet Hair дээр Юи зэрэг K-drama-ын үзэгчдийг байлдан дагуулснаас гадна Юи Samsung, Sony, Guest зэрэгтэй брэндтэй хамтран ажилладаг. Түүний одоогийн хөрөнгө 45 ам сая доллараар үнэлэгдэж байна.
За тэгэхээр манай харьцуултыг хийж байгаа шүү заяа. Манай Монголын эмэгтэй одуудаас хамгийн баян хин юм бол мөг соёлоо. Эмэгтэй одуудаас яаж мэдлээ? Яг тийм шүү. Би одоо яг орлого юуг нь мэдэхгүй болохоор чинь. Манайхаас яг тийм судалгаа үзүүлэлт бол гардгүй байгаа шүү дээ. Гардгүй байгаа. Хэдэн дэрбумын орлоготой, хэдэн саяын орлоготой гэж гардгүй ш манай Монголд бол. Хэдгүүл 3 бизнесменүүд л бол. Хоёлын сайд номинал байгаа х та. Нэр тийш. Гэтэ эн чинь олоод гэж яриад байгаа. Тийс бол бас ундармаа их чиш юм болоо гэж бодож байна. Кино жүжигчд дуучтаас тэгвэл. Дуучтаас одоо эмхтэй гэхэр чинь Укал байгаа юм болов. Зүгээр миний таамаг штэ тий тэрнээс шүү дээ сайн мэдхгүй. Цааш гэхдээ сонгуулаас хойш ер нь таглаарчлаа шүү дээ ялан болчихлоо шүү. Тий гэхдээ уусаа нөгөө нэг уран бүтээлч хүмүүс чинь байнгын ингэж алж ийн гэж байдгүй байхгүй юу? Яг нэг алаад, нэг намжаад, нэг эргэж гарч ирээд ерөөхдөө няастай явдаг. Аа нэг тектоник юм штэ тий. Одоо гэхдээ ягаад намж юм байгаа вэ гэхээр voice эхэлсэн, voice бичлэгүүд нь яваад байгаа юм шиг тэгэж ойлгодоо ш. Одоо яг voice эхлэхлэр буцаад ирчих авах болов гэж бодоод та. Тий. Ундармагч гэсэн нэрээр Single Ladies 4 IPTV-д орсон билээ. Өчтөр үзсэн. Тийм үзсэн гоё байсан билээ. Зураг авалт нь маш их одоо хүч хөдөлмөр гаргаж бас хийсэн бэлээ. Тэгээд IPTV-д бас зөвхөн миний анзаарснаар IPTV-д орж байгаа хамгийн өндөр үнэтэй кино байлаа. 8900 орсон билээ. Аа, үнэ гэж одоо үзэлтийн одоо Томо гэж гарч ирдэг л байна. А тэр бол үзэгчдэд шууд бол харагдахгүй яг гэрээ исэн одоо киноны одоо продюсер найруулагч гэдэг юм уу тийм яг өөрхөн кино исэн хүмүүст бол харагдаж штт мэйлэр үзэлтийн ток авдаг. А гэхдээ тэрийг яг одоо Univision одоо Skymedia гэдэг юм IPTV-нүүд байгаа штт тийм тэд нар маань үзэлтэд бидрэлүү илгэн а тэрийг гэхдээ яг ингээд бодтой шалгах боломж байхгүй яг тэд үзсэн үнэн гэдэг баталгаа бас байхгүй жоон хэцүү. За би тэгэхээр дараачийн сурвалжлага хөргмөрэй. За. За энэ сурвалжлал маань болохоор мөнх жаргал гээд зурагч, зураач, артист одоо манахаар бол одоо юу ч хийж магадгүй те тийм уран бүтээлч байгаа зурагтаач нэг хийдэг үү. Тэгээ мөнх жаргалынгийн зургийг харж байхад дандаа хар цагаан зургууд байсан. А тий хар цагаан. Ягаад гэх юм бол өнгөтэйэр авчих юм бол нэлээд алаг болчихно гэж үзсэн бах те. Угаасаа нөгөө яг гэрэл зургийн үзэсгэлэн шүү дээ тэр чинь те. Тэгээ зургууд нь бас нөгөө нэг элдв гоёл чимэглэл одоо гоо сайхан гэхээс илүүтэйгэр тий яг бодит юм амьдрал дээр байдаг нэг тийм яг нэг гоё дөрүүдийг харуулсан тийм зургууд байсан. Дандаа байл нэг тамхиалтаа сууж байгаа нэг ингээд настай өвөөч гэдэг юм уу тий эсвэл ингээд тоглоом тоглож байгаа нэг жоохон хүүхэд гэдэг ч юм уу яг нэг тийм амьдралтай. Энэ хүмүүс нь болохоор бүгдээрээ уран бүтээлч таа. Ахуулж байгаа хүмүүс нь тий бүгдээрээ одоо янз янз одоо төрийн шагналтч байна уу? А одоо зөвөр дөрвөө төгссөн ойлгомжтой. Яг бодит хүмүүс юм биш үү? Тий, урлан дээрээ байж байгаа. Одоо гэрэл зургийн студидтөө өмөртл ингээд орцсон байгаа. За тэгэхээр 100 өдөр 100 уран бүтээлч гэдэг нэртэй үзэсгэлэн сая урчуудын эвлэлийн хажуудах B Contemporary Art Gallery-д гарсан байлаа. За тэгээд ер нь бол дууссан шүү. Одоо үзэгч та яг одоо үзэж байгаа бол энэ үзэгтэн дууссан шүү. Харин тийм. Тэгээ нөгөө дууссан ч гэсэн бас манай comment хайд те үзүүлэх гээд бас маш гоё сурвалжлагыг бэлтжээ. Тэгээд мөнх чаргалгийн гаргасан гэрэл зэрэг үзэгтлэн үзээд эргээд төсөлд олцсон. За тэг. Үзэсгэлэн чинь сая нэг 10 хоногийн өмнө ихсэн. Одоо тэгэл маргааш буцсан даа. Маргааш буцсан аа. Тийм. За тэгэхээр үзэсгэлэнгийн хойд тайлбарлаад яах вэ? Үүднээсээ эхэлж гэнэ үү эсвэл тэнд тайлбаруудаас эхэлж гэнэ үү? Оо хамаагүй үүднээсээ хүссэнээсээ эхэлж болно шүү дээ. Тэгэл хүмүүс хаанаас үзвэр тэндээс эхэлж гэнэ. Тэндээс эхэлж гэнэ. За түүлтэй.
За маш олон уран бүтээлчдийн зураг харагдаад байна л да. Аа. Тэгээд яг зорилго чинь юу байсан юм одоо үзэсгэлэнгийн гол санаа чи яг юу болоо? Арай мандар асуулт байна уу? За яг зүгээр зүг шүү дээ. Угаасаа өөр зүй үзсэн хэрэг тиймээс. Энд чинь угаасаа урлагийн зөвлөлийн нөгөө нэг гэрэлт мөрөгдлийн төслийн хүрээнд шалгарсан багхгүй. Миний төсөл 100 уран бүтээл 100 өдөр гээд. Тэгээд тэр төслийн шалгараа тэгээд тэрний оо тайлан үзэсгэлэн гэх юм уу? Тайлан үзэсгэлэн. Тий. Оо төслийн хэмжээд. 100 өдрийн дотор чамтай байсан хүмүүс гэхүү асуу. Чамтайгаа ороод гараад. Тий. 100 өдрөөс ч их байсан дүү. 7 сар л цогт. 7 сар. Тэгээд 100 өдөр багтаагүй л дээ. Тэгээд дунд нь ковид мовид гээд би ч өөрөө ковид туслаа, хүмүүс нь ч ковид туслаа тэгэл. Тэгэл за тэр ч ахтай тэгэл болох юм тэгэл. Юу яах вэ? Ганц хоёр зургнаас тайлбарлах юм уу? Одоо энэ хин бэ гэдэг ч юм уу те? Одоо үзэгч маань ирэх гэдэг бол зарим нь танихгүй юм аа гэж байна шүү дээ. Тийм шүү. Энэ чаа гэдэг чанцад олон гэдэг гэрэл зурагч аа. За. Тэгээ студ нь угаас ашиглал нөө ороод удаагүй байсан. Тэгээ студ нь аягүй гоё гэдэг ярьж байгаа нь бас өөрөө бас аягүй сайн зураг дарддаг болохоор тэгээд таны найз болохоор студийн зураг дарах гэж бод. Тэгээд авсан. За. Тэгээд аа урлагийн 7 хоногт чиний бүтээлүүдээс байсан л та гэсэн зургуудаас. Аа. Энд яг хэдэн зураг байгаа вэ? Энд бол яг нийт бүх хүмүүсийн зураг байна. Нийтдээ нэг 250 зураг байна. Аа тэнцээ чинь болохоор хэд вэ? Нэг цөөхөө нэг 24-5 гэв нү. Тий. Яг нэг хэсэгт нь л байгаа л та. Энд чинь яг нэг цогц. 130 орчим бүтээлчээ. 3256 юм болоо. Яг хэцүү зүйл нь бол яг нөгөө хүмүүстэй уулзах чадахгүй ч юм уу те. Нөгөө зүрх асуудал ч юм. Тэр нь хэцүү байсан болохоос яг зураг авахд бол хэцүү асуудал нэг гайгүй байгаа гэдэг тэгэл. Хэцүү нь юу зургийг авч чаддаггүй хүмүүс хэцүү байсан баг тэгэл. Гайгүй тэгэл. Ерхэд гайгүй. Адил уран бүтээлч нар учраас тэгэл. Нэг нэг ойлгож байгаа учраас тэгэл. Илтгэл байсан шүү дээ тийм. Тийм энэ аягүй илтгэл байсан тийм. Одоо энэ байна шүү дээ. Зарим үүдтэйч нь өөрийнхөө одоо хүслээр зур даруулах ч юм уу. Чиний хүслээр чинь ахгүй болохгүй гэдэг чинь. Тэмхүү тохиолдолдээс нь. Тийм байгаа гэвэл би тийм хүмүүсээ угаасаа аваг овч. Гэхдээ тэгээд болно л доо. Зарим ч яг ингэдэг авахчул гээд тэгээд яг ярилцсагаал тийм тийм энэ байвал зүгээр ингээл. Гэтэ ерөнхийдөө зугаас нь нэг намаг ингэж ав тэгж яв гэсэн баг байхгүй тийм. Тийм. Чамд авахд хамгийн төвөгтэй ч юм уу айсаа хэцүү гэж ярьдэн шүү дээ. Ажил хийхэд жоохон нэг мандтай байж шүү дээ. Хамгийн хэцүү зураг нь аль вэ? Хамгийн хэцүү нь үү? За, хамгийн хэцүү нь одоо нөгөө нэг амар авыг зодоогүй зарим нэг хүмүүс нь хэцүүсэн баг. Самсаргүй. Гэтэ тэр хилээд явах дээ. Гэтэ зүгээр л яг гэтэ тэр нь мар цөөхөн л дөө. Баг ганц хоёр. Тэр л хэцүү баг тоо. Тэрнээс бүгд хэцүү зүйл огт баг. Би яг өөрөө хүснээр яг тэр уран бүтээлчтэй яг авч үзхийг авч үлтийг хүссэн баггүй. Яг ихэд тэгэхгүй их хэвчлэн одоо ингээд зураачдыг одоо Canon дээр ч юм уу клипэн дээр одоо ингээд нэг юм прэтгэн малгайтай ноосон оролт орогоч ч юм уу те. Тэгээд нэг бол ингээд яг ингээд зурсан зургийнхаа нөгөө нэг юм урт нөгөө зураа дууссанхаа урт зогсоод ярддаг ч юм уу те. Нэг юм жоохон өөр гагаад те. Тэгээд надад тэр нь юусэн нэг жоохон ара өнгөц цандаад байт юм болов уу гэдэг үрлээ. Бид нар ч бас ялхаг бас адилхан амьдралтай бас хүмүүстэй тий. Тэгэл яг урландаа яг яаж байдгийг. Тэгээд тэр хүмүүсийг илүү яг юм хийж явах урланд нь байхыг авт үлдхий үссэн баггүй. Тэгэхгүй бол бас уран бүтээлчс бас хэр оргийн хүмүүсийг нэх бас урландаа оруулаад нэг зураг өргөө авахлаад саврал тоо. Тэгэх би адилхан бас уран бүтээчээс учраас намайг одоо тоож оруулж зураг авахсан л ахалтаа. Тэрээс одоо бид нар ч одоо юм яж хат насаад болоод ингээд гэдэг гэдэг л бас онцгой бол ах тас тохгүй бол ах гэж. За нэг зургийн хоёрын түүх нь яри тээ. За тийм. За энэ их сонирхолтой байна л да. Өөч. Үзүүлэнгийн үзүүлэх болно гэдэг. Юу зэрэг чинь? Энэ яг энэ өөр уран бүтээлсэн цэцэглэн гээд уран угаач ерөнхийдөө бас нарны циркт нь уурж исэн. Айгу мундаг уран угаачхгүй. Тэгээд нөхөр сая нөгөө нэг гадны нөгөө нэг юмд нуурч авчаа. Бас ковид гээд тэгээд хөл өрөөнд байж байгаа Монголдо ирчээ удаагүйсэн. Тэгээд байр нь манай байртайгаа ойрхон байсан.
Тэгээд яг эдний яг 10 дугаар хоол яг энэ динжээнд нөгөө нэг юм хүмүүс өглөө болсон бас сайн коронавигоор хүмүүс агиух гнастик хийдэг шүү дээ. Өөртөндөө агиу анхаарат. Тэгээд яг надаа яг энэ дээр хүмүүсийг өглөө гнастик гэж яхад нэг юм орно ураачин чинь ингээд бас арилхан гнастик хийгээд зөв гнастик гэж аль хөдөлгөө шүү дээ. Орно ураачс бас ялгаагүй хөдөлгөө. Нэг юм хөдөлгөө хийгээж ивэл бас хэр сонирхтоо санагдах болох гэдэг үүднээс авсан. Тэгээ хүмүүс ер нь бол гайхаалт байсан л та одоо. Өглөөгөр хар өглөөгөр нэрэн. Тэгээ циркэд зөвхөн үздэг гэдэг юм зөв гадаа нуурч ийсэн чи аа. Сонирхтоо санагдсан баха. Тэгээ чи баг хүмүүс ч бас ялгааг бас хөдөлгөө хийж байгаа. Тэгээ нэг нь тэр хоёр хөдөлгөөний өөр ритм аяг бас сонирхтоо санагдсан. За хар цагаан байх шиг байна. Өнгөтөр бас байх шиг байна. Өнгөтөр авсан зургууд ягаад юм зөв болов? Ой нөгөө нэг мөнгө нь хөрөөгөө. Аа. Энэ юу байсан юм аа? Ийм олон зур нөгөөс өнгөтөр хийчихээр бас нөгөө нэг юм ирээлцдэг ч юм уу те. Нөгөө нэг жоохон тэр алдаг цаох болох үднэс ч юм уу. Тэгээд яг зохиомжноос хамаарч байгаа за энэ зургууд нь яг өнгөтөө байвал яг болох юм байна гэдэг үднэс ч юм уу. Тэгээд өнгөтөө авсан байгаа. Аа энд өнгөтөө зург байна. Тий. Мух болор гэдэг. Уран бүтээл зэрэг орлондоо засвар хийж хахт нь хөрштэйгөө зүг авах бас. Аа, засвар хийж байгаа юм тий. Тий, засвар гэдэг тэг хөршин нэг яг зураг авч хахт орж ирсэн байхгүй зур. Тэг айгу найрсаг хөрштэй жоохон халдцсан байсан гэхдээ хөрх авах гэсэн. Давгүй. Тийм бэлэн далангуух юм уу? Тэг энэ зургийг хөвгчлөө тийм уур амьсгал нь айгу гоё байсан. Одоо бас таарахтал. За, энэний хэсгээр ямар уран бүтээлчтэй юм бэ? Оо энэ хэсгээс тэгэл зөндөө уран бүтээс нар байна дөө. Одоо гэрлээ байна. Одоо хүмүүс гисэн гэрлээ мэрлээ гэж мэддэж штэ тий. Заа тий. Тийч гэрлээ тий. Хүүхдтэй гарга удаагүй байсан. Тэгээд вакцин тэр хийх гэж явж байгаа. Бас ярьж байгаа. Аа уусан. Энэ гэрлэхгүй мөн үү? Мөн. Энд чинь өөрөхөндөө халдсан хүмүүс их байна. За ишлээд. Иш аа дэрмээ байна. Нийцээ буулцсан юм даа. Аа, тэрээ зүцэл явж штэ бас. Тийм штэ. Тэр яг өөрөө ургуулсан болов уу? Аа, тэрээ. Аа, тэр ургуулсан бохо, ургуулсан бол. Тэр. Аа, за. Манай бүх бормотерч байна. Отмаа, крамик отмаа. Яг гал халуун дэрэн чадсан. Өөрт яг нөгөө нэг шатаах цуухнаас нөгөө нэг крамка гаргаад яг нөгөө нэг өнсөр үйдэг байхгүй. Яг тэр процесс дээр бас аюу халуун байсан тас. Нэмхтөө мэж бас нэг юм амир чанга юм хэрэгсэн. Хаяр тийм бас. Гэтэ нэмхтөө ч бас крамптай манай отмоч юм. Бас мундаг штэ. Крамп талбаа л бас тийм. Давгүй шүү. За энэ хин гэж чинь. Мэдхгүй наач одоо хийж чи одоо би л юм шиг штэ. За за. Тийм. Соёлын дотлоо хийгээд байгаа юм байна. Хаяр одоо өөр өөртөө л дотлоо гэдэг шиг. Гнастик хийж байна. А тийм. За тэгэхээр сүүлийн асуулт дараагийн одоо үзэсгэлэн чинь ямар үзэсгэлэн байх бол үзэгч чамаас юу хэлэх бол юу хэлж байгаа бол дараагийн үзэсгэлэн бол зургийн үзэсгэлэн байх бах та. Зургийн үзэсгэлэн. Тэг. Зуршин зургийн. Одоо биш. За ямар ч байсан урлагаараа үзэсгэлэн үзэгч бидрийг ажилласан баярлаа. Баярлаа. Дараагийн үзэсгэлэн дээр баярлаа. Баярлаа.
үзэгчтэй өглөөний мэд нэвтрүүлгийн шууд дугаар та бүхэнд хүрч байна. Бид хоёр бас сонирхолтой мэдээллүүдийг бас яг багцалж бас хүргээд байгаа шүү. За тэгэхээр манай хоёр маань бол удахгүй гоё гоё загварын шоунууд дээр явах бах. Манай дээр саналуд ирсэн байгаа. Тэгэхээр та хоёр бас тийш очоод гоё сурчлаарай. За олголоо. Тэгээд гоёлын плач юу болох гэж байгаа юм бэлээ? За үзэгчлэн болох гэж байгаа юм билээ. Одоо юу гэмээ загварын шоу гэх юм уу тийм. Гоёлын палажны үзэгчлэн ингээд яг тийм шинжил болох гэж байгаа учраас яг шинжилтэ уйлдуулаад гоёлын одоо дрэсний үзэгчлэн болох гэж байгаа юм шиг байна. Тийм. А тэгээ мөнх чаргалын үед саний үзүүлсэн сурчлах мөнх чаргалын үед хэм бол дараачихаа үзэгчлэн болохоор яг өөрийнх нь зурсан зургуудаар мөн түнчлэн бас зурганд яг энэ төсөлд нь орж амжаагүй хүмүүсийн зургийг бас авъя гэжсэн. Тэрэнд нь багтаж байгаа шүү. Тэрэнд нь хилцэн байгаа тэгээд мөх чаргаллаас оо гоойн дай гуруула. Мөх чаргалаа бид гурийн ингээд араад байгаа шүү. За тэгэхээр өргөжлөөд мэдээлүүдээ хүргээд эхлэе. Түрүүн Солонгосын баян октодын тухай ярьсан шүү. Эсвэл тэгвэл Солонгосын энтертайнментийн хамгийн баян нэг нөхрийг танилцуулъя. За тэгэхээр хэн гэж та хоёр юм төсөөлж байна? Хэн бэ? J Park. YG Entertainment-ийн л хүмүүс ах J Park л гэж бодчих. Үгүй. Үгүй яа. YG яг хэлсэн. PCY жүжигчин хэм баха нөгөө хинтээ суугаа салдаг. Оо нэрийг мартчихлаа нөгөө. PCY биш үү? Үгүй юу. Залуу. Тийм юнхитээ суугаа салдаг залуу. Биш. Рен үү? Биш ээ биш. Рени чи ихнэр кемтэй хийгээ. Тэр үчи салаагүй байгаа. Тийм. За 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 за. Тинийгний бүр ингээ хувийн амьдрал руу нүсрээ орчлоо. За энэ хэм бэ гэхээр BTS хамтлагийг гаргаж ирсэн продюсер банк гэж нөхөр байгаа. Нилээн Миралаг яг 90-ийн оны үед бол бас өөрийн гэсэн бас хамтлагтай байж үтсэн. Тэгээ YG-ийн нөхөртөө ер нь бол хамтарч маш олон хамтлаг дуучдыг гаргасан нөхөр байгаа. За тэгээ энэ хүнтэй танилцъя. За тэгээ BTS-ийн бас богинохон түүхийг бас энд бас оруулсан байгаа. За тэгэхээр энэ мэдээллийг үзчихээд бүгдээрээ эргээд уулзцгаая. Сонол. Entertainment-ийн эдийн засаг болгосон тэр бүмтнүүдийг та бүхэндээ танилцуулъя. Баншихуан 1972 онд Сөүл хотод цэргийн дарангуулын үед төрсэн юм. Түүний эцэг их өндөр боловсралтай хүмүүс бөгөөд эцэг Банкян Юн хөлбөрийн эрхийн төрийн байгууллагын дарга, ээж Чом Инжан Сөүлийн их сургуулийн Английн уран зохиолын ангийн төгсөн нэгэн байсан юм. Пан багасаа ээжигээ даган номтой нөхөрлөж баг сургуульд орхосоо мөн дэлхийн сонгодог Палартхийн бичсэн Грек Роми их стейтсүүдийн амьдрал номыг урсаж өссөн юм. Түүний аав хүүгийнхээ талаар ярих та. Хүү маань багада өдөржинд ном уншдаг хүүхэд байсан. Тэр ном унших хоббиносоо болоод жин чих нэмсэн шүү гэж хэлсэн байна. Гёнхи ахлах сургуулийн төгсний дараа Пан Шин Хён ээжийнхээ айлаар Сөүлийн их сургуульд элссэн орж гоо сайхны чиглэлээр суралцж эхэлсэн юм байна. Эсвэл ихэнх түүний хуйж болохыг хүссэн ч бан өөрийг хүсээгүй гинэ. Өмнөд Солонгост арсан нийгэм дөнгөж бүрдэж байсан үед буюу 1990-ад оны дунд үед бан хөгжимтэй нөхөрлөж эхэлсэн юм байна. Хаалттай нийгэмд Америк сэргүүдийн ачаар олдсон хөгжмөө сонсдог байсан залуу одоо хүссэн дуу хөгжмөө сонсож түүнд дурлаж эхэлсэн юм байна. Ким Вон Сун, Сун Тайжи ба Хүгүүд зэрэг хамтлаг дуучид Солонгосын урлагт өөрчлөлтийг авчирч орчин цагийн K-pop урсгалын үндсийг суулгаж өгсөн юм. Энэ үед Сөүлийн сургуулийн ойтон Бан Ши Хён өөрийн хөгжим хийхийг хүсэж Бан Жи Юнтай танилцсан гинэ. Бан энэ талаар анх надад хөгжмийн аяас байгаагүй. Өөр зүйлс аястай байсан ч хөгжмөд бол байгаагүй юм. Гэхдээ хацтай намайг Баг Чи Юн, Шин Син Хүн зэрэг шилдэгүүд хүрээлж байсан. Анх би их уйлдаг байлаа. Тэрөөс өдөө хүртэл үнэхээр шаргуу хөдлөмөрсөн. Тэгэх шаардлагатай байсан гэж хэлсэн байна. Тэрээр би даан төгөлдөр гур тоглож сурч гуя халуун оргитол бэлтгэл хийнэ гэж өөртөө хэлдэг байсан байна. Пак Чи Юн өөрийн GUP Entertainment-ийг байгуулж, Пан Шин Хён түүний дор хөгжмөн зохиолч, найруулагч, продюсер үүргийг гүйцэтгэж эхэлсэн байна. GUP Entertainment хамгийн анх GOD гэх хамтлагийг гарган ирж олон танигдсан бөгөөд Пак продюсер дууны үгийн зохиолчоор нь ажиллаж, бан хөгжмийн найруулга аян хариуцдаг байсан байна. 2000 оны ихэр GOD хамтлаг Солонгосын хөгжмийн салбарт тесрэлтхийн гаргасан дуу бүрд нь хит болж байсан учраас Пак болон Банер өөрсдөө хит бүтээгчд гэж тодорхойлсон түүхтэй юм байна. GOP Entertainment байх хугацаанд Пан Шин Хёк болон Им Жан Шун, Пак Чи Юн, Рейн, Пак Чи Ин, Wonder Girls, 2AM, Tin Top зэрэг хамтлаг уран бүтээчдийн продюсер, хөгжмийн зохиолчоор нь ажиллаж байсан юм.
2003 онд Bam Pak 2 Америкийн зах зээлд нэвтрэхэж оролцож ирсэн юм. Тэд Америкт бүтэн 1 жилийг өнгөрүүлэхдээ ганц дуугаар борлуулж чадлгүй ганц хоосон гэртээ эргэж байсан удаатаамаа. Америкт найзынхаа ажил өрөөнд бүтэн жил амьдэрсэн өнөөгийн Солонгосын 2 том продюсер маань ганц амьсны төлөө хоорондоо зогтолтож байсан гэдгээ. 2005 онд YouTube дөнгөж үүсгэн байгуулагдаж байхдаа зэрэгцэн Bam GOP-г орхиж өөрийн Big Hit Entertainment-ийг байгуулсан юм. Түүний анхны уран бүтээлчд нь 98 гэх 3 гишүүнтэй хамтлаг байсан ч удаан оршоогүй маа. 2019 онд Bam Time сэтгүүлд өгсөн ярилцлагандаа 2005 онд бич цомгийн борлуулалт огцом унаж дижитал борлуулалт үүнийг нөхөж чадахгүй байлд хүрсэн гэсэн байна. Энэ үе тэрээр үн шүтэн бишрэгчтэй цахим орчинд алдартай K-pop шүтэнүүдийг гаргаж ирвэл амжилтанд хүрнэ гэдгийг олж харсан юм байна. Ийхүү өөрийн гэсэн K-pop шүтэнүүдийг бий болохоор зорж их аялалдаа гарсан юм байна. Bam Shin-hyuk манай продюсеруудын нэг би дог надад анх Rim-ийн бичлэгийг авчирч өглөөд залуу хүүхдүүдэд үүнд татагдна гэж байсан юм аа. Rim тухайн үед 15 настай байсан юм. Би шууд түүнтэй гэрээ байгуулсан. Бид залуучуудыг нийлүүлж хипхоп хамтлаг байгуулахыг хүссэн. Өмнө байсан айдл хамтлаг биш. Сошиал зүйлийг бүтээхийг хүссэн. Rim CGG Hope нар BTS-ийн суурийг тавьж удалгүй бид хит хитэн сонгогч шалгуулт явуулж бусад гишүүдэд нэгтгсэн хэмээн анх BTS байгуулагдсан түүхийг ярьсан юм байна. Bam Shin-hyuk орчин үеийн Seo Taiji хүүгүүд хамтлагийн бүтээхийг хүсэж BTS-ийг байгуулж байсан юм байна. BTS хамтлаг 2011 онд дебют хийх хуваартай байсан ч хоошлогдож 2013 онд анхны Too Cool for School цомгоо гаргажээ. Одоо бол тэд өмнөд Солонгосын соёлын дэлхийд аяар түгээнд дэлгэрүүлэх соёлын элч төлөөлөгч болон хувирсан юм. Ихэнх entertainment-ууд жүжигчд дуучдынхаа уцыг хурааж хүнтэй өөрхүүлэхгүй гэдэг бол Big Hit уран бүтээлчдээ иргэчлөө орон зайг нь өгдгөрөө онцлогтой юм байна. BTS-ийн цуу алдар дэлхийд аяар тархаж тэд хойд Америкийн зах зээлд өөртөө байр сууриа нэгэн толсон юм. Үүнийг ч дагаад Big Hit ч томорч 2019 он гэхэд Bam Shin-hyuk-ийн нийт хөрөнгө 770 сая ам доллараар үнэлэгдэх болсон юм. Гэвч тэрээр хансангүй. Big Hit 2020 он 10 дугаар сард IPO гаргаж ширхгийг 135 мянган вонор үнэлсэн юм. Түүний IPO амжилтанд хүрч бас өмнөд Солонгосын Entertainment салбараас төрөн гарсан анхны тэрбумтон болж хамгийн баян 16 дахь Солонгос хүн болсон юм. Big Hit ч хөрөгөө тэлж Hype корпорацыг байгуулж Америкийн нэгдсэн улс Японы зах зээлд нэвтэрч Entertainment-ийн төрөл бүрийн үйл ажиллагаа явуулж байна. Hype өдгөө GUP, UG, SM зэрэг өрсөлдөгч томоохон Entertainment-уудаа нийлүүлснээс ч илүү хөрөнгөтэй болж чаджээ. Bam Shin-hyuk-ийн өнөөгийн нийт хөрөнгө 4.1 тэрбум ам доллараар үнэлэгдэж байгаа маа. Purchases of these companies Big Hit became even more valuable. So now under Big Hit we have groups like BTS, TXT, GFriend, NewEST and Seventeen. За BTS-ийн мэдээллийг оруулсанд манай бас өсвөр тинейжерийн охтууд бол бас баярлсан баха. BTS ч юу нь бас яг охтуудын зус зүрстгэлэх булаадаг хамтлаг би болох тийг сонирхдаг. Дэлхийн хэмжээний бүр одоо эхлээний илч болчоод штэй цаадуулч. 2 жил дараалан их тайвны үн дээрээс мэдэгдлээсэн одоо сая энэ жилийн үед гэх юм бол бүр бүжиглж мүжиглэ алаа хэвчээ. За баахан хамгийн баячууд нь ер нь хамтлагийнх нь л юм байна дөө тий. Хамтлагсэр нь олж таарж байгаа. Хамтлагийнх нь өөрсдөө одоо жишээлбэл нэг юу нь болохоор 30 эдэн сая юуны долларын хөрөнгөтэй л гэж байгаа хэрэг. Сая тэр нөгөө хамгийн баян одоо эмгтээчүүдийн бас юунд нь нэгтэн Girls Generation хамтлагийн одоо дуучин охин бас явж байгаа шүү дээ тий. EU. EU гэдэг одоо тэгтээ бас дуучин жүжигчин ганцаарчлсан уран бүтээлээр одоо бол сүүлийн үед л гаргаад байгаа шүү дээ тий. Их яваад байгаа шүү дээ тий. 20 гаруй дуу гаргасан. Бас тэгээд нөгөө юу Drama Queen гэж яваад юм билээ. Тий, драма гар болоо. Тий. Одоо соёлоо жишээлбэл нөгөө тэ юу юм бэ? Юуник юм байна. Тэ хэлчихэж баяллаа байлаа. Гэхдээ солонгосчууд юм бас нэг юм айгуу гоё. Одоо жүжигчин үн дуулж болдог, тэ загвар өмсчих болдог, бизнес руу ч орж болдог, тэ. Аа Монголд болохоор юу гэдэг яг ингээд дуучин хүн гинт жүжиглээд оногоо тэ. Энэ дуучин юм биш ч. Манай тоогоноос хэлэхгүй тийм. Яг жоохон юм уурлангу, уцаарлангу ханддаг. Тэг хүн аяас байж чадчихвэл бүгдийг нь амжуулж хийж чадчихвэл бүх тал руу л орох хэрэгтэй шүү дээ, тэ. Манай соёлоос байна шүү дээ, тэ. Жүжигчин мэрэгчлээ хэрнэ. Яг одоо ингээд бас яг хөртлөгч болсон ажиллаа хийж байна. За, жагаад ямар мэдээлэл вэ? За, баахан Япон Солонгосын хятад улсын одуудын талаар ярьлаа. Тэгэхээр Grammy Awards маань бас тун утгагүй болох болно. 2022 онд бол товлогдсон байгаа. Тэгэхээр одоо яг номинацийн нэр дэвшигчд бол тодорсон байна. Тэгэхээр одоо ямар
одоо номинацад ямар одууд нэр дэвшсэнийг одоо хамтдаа аудит эргээд студид олцгаая. Чайнлар мэдлийн эзэн өглөөний мэд хөтөлбөр маань энэ 7 оноос эхлэн та бүхэндээ шууд хүрэхээр болж байгааг хэлэхэд таатай байна. За тэгээд угаасаа шууд яддаг байсан шүү дээ. Тийм шууд явж байгаа. Тэгээд маргааш бас сонирхолтой сурвалжлагыг та бүхэнд илцсэн байгаа. За жага тэрнээс жоохон спойлер дооч. За спойлердах юм бол бас яг хүмүүсийн сайн мэдхгүй одоо бас яг залуучуудын чөлөөт цагаа өнгөрөөж болох сонирхолтой газар очисон. Тэгээд тэр нь болохоор Хуучнаар нөгөө Sky хөтөлбөрийн 2 давхурд бол байрлаж байгаа юм билээ. Тэр чинь одоо Rollers гэж нэрлэх үү те? Rollers Skate гэж нэрлэнэ. Дөрөн дугуйтай. Тэр дөрөн дугуйтаар болохоор хүмүүс бас яг сайн мэдвэл гадаад одоо яг зөөгч нар яг тийм Rollers Skate-тэй явдаг. Тий. Fast food-ийн одоо ресторануудад айгүй их нөгөө тийм beauty авдаг шүү дээ. Тийм. Тэр нь ихтэй тогтлооч. Би өөрөө уул нь бол нэг лаг юм шиг яасан. Тэгээ сүултээ фейлдээ тэгээ. Хамгийн муу юм байсан гэж бодож байна. Бас тэгээд Откогийн хаан бас анх удаа очиж үзэж байгаа бас нэг тийм сонирхолтой газар очисон байгаа. Тэгээд хэвд бол бас анхных болоо гэж бодож яг л эрэгтэй хүн уулзраас. Надад ихтэй тэр гоё байсан. Юм байг учимар санагдчих. Тэрийг одоо бүр гоё ингээд одоо юу гэдэг бүр гоё зохион байгуулад ингэч бол бас маш олон хүн очихоор л санагдсан. Ерэн гэхдээ яг энийг ер нь маргааш ярьсан дээр хаа. Яг сэтгэлдээ бол яг хүмүүс нөө үзээгүй ахад яриад хараа бас гайхаж авах юм яриад байгаа юм бол тий. Тэгэхээр маргааш өглөө 9 цагаас өглөөний мэд нэвтрүүлэг маань та бүхэнд хүрэх болно. За channel 11 сувагдлыг зэр үзэж болно. За мөн бас гадуур явж байгаа хүмүүс маань байх юм бол channel 11 Facebook page хуудасаар маань бас лайв маань шууд хүлээж авах боломжтой байгаа шүү. За тэгэл лайв бол хадгалагдана. Тэгээ нөхөд үзэж бас боломжтой байгаа. За. За тэгээд амралтын өдөр юм чинь бас хүмүүс маань амралтын өдрөө бас ая тухтай сайхан өнгөрүүлэхийн тулд гадуур бас гараад гоё болцоод кино үзээсэй гэж бас хүсэж байна. Тэгээд кино театруудаар маань шин шинэ бас гоё кинонууд нэгдсэн байна. За Гайсийн Төгсөн ахын маань одоо хийж байгаа Манан гэд бас кино шинээр театрт нэгдсэн байна. За мөн Нөөр үлэс гэд Олангт кино гарч ирсэн шүү дээ. За тэрний маань хамгийн сүүлийн эцсийн анги болох бас нэг ангид уран сайхны бүрэн хэмжээний кинонд бас театрт орсон байгаа Нөөр үлсээ. За мөн Манад нэг удаа гэд одоо жүжигчин хөрлөө ах юм аа production болох Hook фильмийн уран бүтээл болох Манад нэг удаа гэд Инэдми уран сайхны кинонд бас театруудаар гарч ийнэ. За дээрэс нь гим зим гэд жүжиг маань бас одоо тавилтсан галцсан тий хэдхэн оног бас тавлна ирцэн га тавлна. За тэгээ та бүхэн маань бас амралтын өдөр ая тухта сайхан одоо өдөр үйлчлэгээ үзээд бас өнгөрөөгөөрэй. Соёлог юм мэдээл би өгөөсө гэж амар их мөрөөддөг гэсэн чинь ямар гоё юм бэ. Яа. Ингээд шууд стралтаа гарч мэддэг өнөгөхөр амгүй юм тий. За тэгэхээр үзэгчтэй ингээд Channel 11 дэлхийн эзэн өглөөний мэд хөтөлбөр маань энэ өдөрөд өндөрлж байна. За тэгээд амралтын өдөр болохоор хаасаагүй ажил ундарж байна, буцалж байна, ад жаргал бол буцалж байна. За манай дээр ч гэсэн одоо шинээр орж байгаа айл өдрүүд одоо сайхан буцалж байна. Тий, жаргалаа хөнгөөд ингээд дэрэлдэж өгч байна. Марсаа дэр нөгөө унтаж чадахгүй өглөө эрт басаал зүгээр юм ааж шүү дээ. Шинэ гэрт орсон хүмүүс ч яг тэгдэг шүү дээ. За ингээд дараа дараагийн дугааруудаар уулзлаа. Түр зуур баяртай маргаашийн өглөөний мэд хөтөлбөртэй хамт байгаар үзэгчтэй. Би хөтлөгч Отко байлаа. Хөтлөгч Саглайлаа. Хөтлөгч Жага байлаа. За ингээд бид гурийн бас бэлтгэсэн мэдээлэл маань та бүхэнд бас таалагдсан баг. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчтэй өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Амралтаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй.